Таны сонсох суваг өгүүлж байна. Дэлхийн сонгодог зохиол Мөрч зохиолч Джеймс Феннимор Купер 8 дугаар хэсэг 10 дугаар бүлэг Цэргийн хорооны ердийн амьдрал донд бүхэл 1-7 хоног өнгөрөхөд Мэйбл нилээн дасаж шинэ нөхцөл байдал нь зугаатай мэт байсан боловч ганц хэвийн байдалд нь баахан уйдах төлөвтэй болж эхэлжээ. Хорооны дарга цэргүүд ч өөрцгүй өөрсдийн дунд тийм нэгэн эд цэцэглэн өсөж тойрнож яваа царайлаг хүмүүжүүлэлтэй охин байдагт дасал болж нэг хүн зовмоор нүдээ унахчих дөхөн ажиглаж сээтгэнхэ болж байв. Мэйблийн асаргч сайн авгаан ачаар зөв аятайхан хувцалдаг хүн хартай зөв харьцаж чаддаг болсон ч бас ч өөрийнх нь төрөлхийн зан ааштай салшгүй холбоотой байсан бөгөөд гэтэл өөрөө бодохдоо болоо. Гагцгүй сайн эцгийнхээ ачаар хүн ард хүндлэгдэж байна гэж сэтгэв. Ой таг буюу альва ер бишийн нөхцөл байдалд танилцсан хүмүүсийн харилцаа холбоо текстгээд мартагдах талтай байдаг. Хороонд 7 хоногтоо Мэйбл одоо ямар тань ойр дотн байж болох ямраас нь зайтайхан явахыгаа гадарлаж амжсан байв. Эцэг нь офицер болохын өмнө эзэлж байсан хэр хурд ийм байдал нь Мэйблд хүмүүсийг ялган таньж мэдхэд тус болсон нь юуны өмнө цэргийнхний 2 том бүлэгт хуваагддаг тэр байдлыг ойлгоход хялбар болгочээ. Гэсэн ч цайзын коменданттай хамт нэг ширээнд сууж хоол зоглох зэндааны хүмүүс дотор ч охины үзэсгэлэн гоод татагдахта нөгөө ялгаа заагийг хайхарга болох хандлага цохихыг Мэйбл төдхөн ачжээ. Цайзад хурж ирээд 2-3 хоног байхад өөрт нь сүйд болон бөхөлзөх хүмүүс дарга нарын дотроос гарч ирсэн байв. Ялангуяа арын албаны дарга гэгч дун зэргийн насны хэд хэдэн удаа ихнэрээсээ салж саяхан бас нэгээс салж амжаад байгаа тийм нэг хүн дэслэгчтэй тэртээ тэргүй ажил төрлийн байдлаар байнга уулзаж учирдаг атлаа бүр салахгүй үзэгдэх болж байнга эргэлтгийг элд оролдох болжээ. Миур химэх нэртэй тэр сүрхий шаргуу ир өөрийн доорх даргынхаа сүүлийн үед орж гарах нь олширлоо гэж нэг зиндааны дарга нар нь ярилцах болсон байна. Гэхдээ дэслэгчийн гайхамшиг тохны талаар элдв муу үг гарахгүй, гагцхүү гимгүй алаа үг, магтаж бахархахаас өөр юм сонсогдохгүй байсан бөгөөд төдхөн залуучууд түүнийг лаа тэнгэр гэж дарга нар найр цэнгэнийхээ ширээнд суухдаа түүний төлөө хундаг тулгадаг болжээ. 7 хоногийн сүүлээр оройн тоолдог хийсний дараа нэг удаа Дункан Лунди биеэр уулзах ажил гарсан бололтой дүүнхнийг дуудуулсан байна. Өвгөн хошууч хорооныхоо дотор аль хэрэг зээтэй газар ойр байхын тулд нүүж суухад хялбарыг бодож чингэлэгт тэргэнд суудаг байжээ. Дэслэгчийг очиход түүний чингэлэгт тэрэг гол тал байн дэг дунд байв. Түүнийг орж очиход ер бусын байдлаар буюу орох хаалган дээрээ угтаж уулцсан байх юм. Цайзын командлах дарга эгэл дарга нар бараг адил байранд суудаг байсныг энд тэмдэглэх хэрэгтэй юм. Ганц ялгаа нь гэвэл дарга нарт арай уужим зайтай байр олгодог байсан байна. Тийм учраас ч Мэйбл эцгийнхээ хамт суудаг байр нь коменданыхантай бараг адил тохилог байв. Өөрийн захиргаанд байдаг дэслэгчийг байрныхаа үүдний өрөө номын сан хоёрын аль нэнж гэж хэлж болохоор тасалгаанд орж ирэхэд хошууч ам алдаж мэдлээд. Дэслэгч мэнэ. Найз минь нааш ороор. Энд ширээнд суу гэж хэлээд. Өнөөдөр би таныг цалингийн зэс жижүүрийн бүртгэл алинд ч хамаарахгүй өөр асуудлаар дуудсан юм. Та бид хоёр хуучны танил найз нөхөд болохоор хамтдаа элдв бэрхшээл зовлонг туулж ирсэн болохоор хошууч туслагч хоёр Шотланд Америк хоёрын ялгаа арилж дотносох ёстой. Суу найз минь. Яг л гэртээ байгаа юм шиг бай. Зовлтгүй. Өнөөдөр мөн ч сайхан өдрөө гэхэд дэслэгч олон жилийн туршлагатай цэргийн хүн болохоор даргынхаа илдэг сайхан занд шууд авталгүй зохих ёсны хүндэтгэлээ илэрхийлэн сандлын ирмэгтээр суучхаа болоод. Тийм байна шүү. Нөхөр хошууч. Тун сайхан өдөр байлаа. Энэ чигээр нэг хэсэг тэнгэр сайхан байх бололтой. Борхны аврал. Энэ жилийн ургац 60 болох байх. Манай 55 дугаар хорооныхан хэр зэргийн сайн зэрэгэрс билээ. Тэр чинээ сайн тариаланчд болохоо үзүүлэндэ. Харж л байгаарай. Шин талбайгаас хураах төмс маань бий л Шотланд нутагтаа үзээгүй сайн байх бололтой. Хошууч Дункан минь. Төмс арвин их гарнаа.
Бидний нэр хөвөл хүнсээр гажигдах маань гайгүй байх гэв. Дэслэгч минь. Амьдрал нэг янзаараа байдаггүй маа. Сайн сайхан амьдрал дэгжих тусам хэрэгцээ улам их болдог жамтай. Бид ч нас сүдэр талийлаа. Одоо ч албаа тушаагаад амьд хэдэн жил өөрийн ирэхээр явахсан гэж бодох боллоо шүү. Миний хувьд хангалттай байх. Насандаа бишгүй их ажил хийлээ. Эзэн хаанд танаар хийх ажил мундахгүй байхаа бурхан өршөг. Тийм байж болох юм дэслэгч минь. Хаанд намайг дэд хурандаа болгох орон гардаг бол зүгээр санагдана. Тэгвэл эн чинь манай 55 дугаар хорооныхонд бөөн баяр болно шүү. Эрхэм хошуучаа. Донкон Лондын хувьд ч баяр болно гэдгийг итгэлтэй хэлж болох байна. Гэвч дэслэгч минь, та хэдийгээр дэд хурандаа болж яваагүй ч гэсэн та сайхан гэргитэй байж үтсэн хөө. Цол хэрэгмийг эс тооцвол үүнээс илүү аз жаргал гэж байдаггүй юм. Тийм ээ. Бээх нэртэй байсан хүн. Гэхдээ би одоо эрхэмсэг их эзэн хааны төлөө хойгшгүй зүтгэж хүлээсэн үүргээ үргэлж хичээнгүйлэн санаж явхаас өөр юм бодогдохоо болоод удаж байгаа хүн дээ. Сүүлийн үед манай үгээр байн үзэгдээд байх болсон. Ягаахан хазартай хурдан шаламгаа хөдөлгөөнтэй охин яаж байна? Дэслэгч минь. Нуугаад байх хэрэггүй шүү. Би хэдийгээр настай хүн ч гэлээ гэсэн. Тэр гайхамшигтай хөрхөө охинд сэтгэл зүрхөө өгөөд хамаг цол хэрэгмэ чөтгөртөг хөөсч буцахгүй санагдана. Хошууч дөнгөний сэтгэл зүрх хэнийх гэдгийг бид бүгд мэднэ. Тэр бол албан үүргийн бололцоогоор нутагтаа булсаж ирэхийг тэсэн ядан хүлээж байгаа Шотландын нэгэн үзэсгэлэнт хадагтай билээ. Дэслэгч минь. Горьдлогоор хүн хичнээн амьдарч чадах уу? Алсын Шотланд нутаг дах суйт хүүхэн гин. Бидний дуртай жанжуугүйс 40 будаа байхгүй ч гэсэн ан амьтнаар дутахгүй. Ярга загас тентхийн твэд дэх Бервикийн усанд байдаг хольт загаснаас баггүй байна. Манай хүмүүс тагтааны болон ангийн мах өгч байна гэж сэтгэл дундуур байдаг нүнэ. Дэслэгч минь. Гэж ярихтаа харахад сүртэй Шотланд нүүр царайнд нь гуниг илэрч байлаа. Ингэж гомдол ирэхэ болоод сарлаа болж байна. Зууны цагт чумуу гөрөөсний мах төдийл элбэг биш байдаг шүү дээ. Ярга өгөхгүй байна гэж нийлээд гомддог. Ямар ч болтгой намар болтол хүлцэх биз. Хоол хүнсний мөр дээрээс онцын дэггүй явдал гарахгүй байх гэж бодож байна шүү. Харин Шотланд чуудал бусдаас адтай хашгиралдаж овёсны гурил нэх боловч буудаан гурилыг амцахыг ч хүсэхгүй байгаа юм. Дэслэгч минь. Хүн гэдэг ийм л амтан. Ялангуяа Шотланд хүний зам тийм байдаг юм. Үннийг хэлэхэд овёсны бим бол ямар ч талхтай зүйрлэхийн аргагүй эдэлтэй. Бэж гисэн нойрон дундаа тийм юм амсгсан гэж бодох үе бишгүй байдаг юм. Хэрв хүмүүс маань шаардаа суулгахгүй бол харин би таныг хэлж байгаа юм биш шүү. Хүмүүс маань өөрийнхөө их нутгийн хоол идэнэ гэж шалгаагаад болохгүй бол тээвэрлэж явчруулах юм уу? Эсвэл энэ газар түүнийг нь тарьдаг болгох талаар хөөцөлдөн гэж бодож байгаа шүү. Тэднийг хүсэж мөрөөдсөнд нь хүрэхэд нэг их юм шаардлагадахгүй гэж бодож байна. Дэслэгч минь. Чи ёстой чөтгөр шиг хүн юм аа. Чиний хэлдэг зөвлөлт. Гэхдээ ертөнцид овёсны гурилаас хамаагүй илүү юмч байна. Жишээ нь танд гойлог үзэсгэлэнтэй охин байна. Охин минь ихийгээ яг өвчсөн хүүхдээ. Хошууч Дункан минь. Ямар ч сорилт байцаалтыг давах хүн. Хошууч Дункан минь. Эх охин хоёул овёсны гурилаар өсөөгүй. Америкийн сайн чанарын гурил идэж өссөн улс та. Ямар ч үзэлгээс айхааргүй охин доо. Эрхэмсэг ноён бай. Би энэ талаар эргэлзэхгүй. Одоо би асуултаа шууд орж нөөц бэлтгэл хүчээ дайчлан хөдөлгөе. Арын албаны дарга Дэви Мюр охиныг чинь сонирхож байгаа юм байна. Намайг хэлж өгөөч гэж гуйсан юм. Өөрөө гэхлээр нэр төрдөө эвгүй юм хийж гэж магадгүй гэж бодож байгаа юм байна. Ер нь охины чинь тухай ярилцах болж. Манай залуучуудын лав тэн хагас нь тэрнээс өөр юм бодхоо болсон байна. Энэ болоо манай охинд оногдсон эрхэм чухал нэр төрийн хэрэг байна. Ноён тунгай. Гэхдээ манай ноёдод үүнээс арай өөр зугаатай юм ярих боломж олдох байлгүй тий. Нэг их удахгүй би охиноо шудрах чигч хүнд өгөх байх гэж найдаж байна. Ноён тунгай. Гэж дүнхэм хэлээд нэлээн яоцгүй байдалтай хэлвэ. Дэвич нэрэ шудрах чигч хүн. Тэрнээс илүү нэр төр арын албаны дарга нар хаан байх вэ? Эглэр дэслэгч минь. Хайр дурлалын онгот нь ороод байгаа тэр эрхэнд сансан хэрэг сэтгэлчлэн бүтэх боллоо гэж хэлж болох шиг дээ. Гэж жуумалцсан. Би таны хүндэтгэлд баярлж. Харин охин маань өөр хүнтэй суух суйтэй юм шүү. Сөрхий амтан байж. Манай зайзынхан мэдээд их шагшрах юм байна да. Би бол хамаагүй. Яадагсан та нарын хэрэг. Гэхдээ ер нь насны зөрөө их тийм гэр бүлийг би нэг их таашаадаг хүн биш л дээ. Дэслэгч минь. Үннийг хэлэхэд.
Би бас танихтай адил боддог. Охиноо цэргийн даргын авгаа болгохыг хүсдэггүй. Эх нь хичнээн сүрхий хүн байл. Тэр үн шиг хүн болж чадна гэж боддог юм шүү. Хэн гэдэг азтай хүн таны хүргэн болох гэж байгаа юм бол асууж болох уу? Мөрч ноёнтон минь. Мөрч гинэ. Яг мөн хошууч Дункан. Нэрийг нь танд нэгэнд хэлсэн болохоор өөх түгийг нь ярьж өгмөр байна. Энэ хэл хязгаар нутаг түүн шиг шудрах шулуун эрэлхэг зөрөгтэй чин үнэж сэтгэлтэй тийм хүн байхгүй. Энэ чин цөмөнэ. Гэхдээ 20 настай охиныг аз жаргалтай болгож чадах тийм хүн мөн үү дээ. Яагаад чадахгүй байх билээ ноёнтон. Өөрийнхөө заяасан бэлгийн оройд хүрсэн хүн шүү дээ. Манай их зэрэг түн шиг хүндтэй замч байхгүй. Талд нь ч бараад ахгүй. Тийм их хүндэтгэлийн талыг ч олох хүн байхгүй. Энэ чин зөв зөв. Гэхдээ баатарлаг хайгуулч хүн залуу хүүхний сэтгэл зүрхийг татах нь албуу дэслэгчээ. Ноёнтон минь. Залуу бүсгүй дур хүслийн тухай асууна гэдэг бол миний муухайг бодлоо ямар нэг маанаг шин цэргийн санал асуусантай адил гэж бодчих. Хэрв бид өөрснөө шин цэргийн хэмжээнд очих юм бол цэргийн ангийг зохиох ёсны байлдааны байдалд оруулж чадахгүй болно. Та наа охин тийм хүн биш ээ. Ямар ч гэсэн өөрийн зиндааныхны дотроос ирээд ийм охиныг англи орноос олохгүй байх. Харин бидний ярилцаж байгаа хэргийн талаар цаадах чинь өөртөө чинь адил болох болов уу та. Гэвч чи хэлж байгаа хон тийм юм байлгүй. Сүй тавьсан биз дээ. Бид тэр талаар яг жинтан тохирчсон юм. Хараахан алгалта. Гэхдээ хэд хэдэн зүйл дээрээс бодоход тэгнэ гэхэд татгалцахгүй. Зөвшөөрөхөөр шийдсэн болов уу гэж бодож байна. Тэр хэдэн зүйл гэдэг чинь юу юм бэ? Би өөрөө бэлэвсэн хүн болохоор бүсгүй хүний бодол ямар байдгийг сонирхож чинь шүү. Дэслэгч минь. Гэж хошууч. Энэ асуудлын талаар анхнаа бодвол илүү сонирхох болж асуулаа. Мөрчийн тухай охиндоо ярихад тэр маань миний өдөөс эгцлэн харж их сонирхон магтах бүрд сайшааж байдаг юм. Мөрчийн тухай ярилцахад нууж хаахымгүй ярилцаж байгаа нь яг л өөрийнхөө ирээдүйн нөхөр гэж үзэж байгаа юм шиг санагддаг шүү. Хошууч минь. Иймэрхүү байдлаар охиныхоо санаа бодлыг мэдэж байгаа хэрэг үү? Тийм шүү эрхэм дарга. Хүн ер нь бодож байгаагаа ярьдаг. Харин энэ золгийн цэргүүд дотор дарга уурлуулахгүй тулд магтад зулгүйдэх явдал байдаг л да. Тэгэхдээ тэгж байгаа хүн өөрөөс чинь нүд далдирахгүй ярьж байвал тэр хүн сансан бодсноо л ярьж байгаа хэрэг юм шүү. Дэслэгч. Таны охин нөхөр болох хүн чинь насаар арай ахмад биш шүү. Яг үнэ. Мөрч бол бараг 40 хүрч яваа хүн. Тэгэхээр Мейбелт маань хань болох хашир хүн таарлаа гэж баярлах ёстой. Би ээж гисэн ихтэй суухдаа 40 орчим настай байсан юм. Та тэгээд 55 дугаар хорооны ганган даргаас анжны ногоон цам цүмсэж толгой дээр үнгэн малгай тавьдаг замчийг охин чинь илүү гэж үзнэ гэдэгт итгэлтэй байгаа юу? Тэмгүй байчч болох л доо эрхэм дарга. Гэхдээ тэр тусмаа сайн биш үү? Зарим талаар иймэрхүү санагдлаач гэсэн тэр бол өөрт нь сайн болно. Өөр чухалыг бодож байгаа хэрэг юм да. Залуугаараа бэлэвсэн болчих болов уу гэж та бодохгүй байна. Морч чин зэрлэг индианчуудын хойноос бүхэл зэрлэг ан амтны хойноос дандаа л ам өрн явж байдаг хүн шүү дээ. Тэнсэн сум тархинд гэдгийг та андахгүй. Лонди. Зэрэг хүнтэй энгийн ярилцаж байхад өөрийг нь ингэж дуутахад хошууч дуртай ажи. Манай 55 дугаар хорооныхноос хинэнч зуурдын үхлээс дархлагдаагүй. Тэгэхээр Мейбел цэргийн хүнтэй суулаа гэд хожих юм байхгүй. Тэрнээс гадна эрхэм ноёнтон минь. Би бол мөрчийг суманд өгөхгүй, ой тайгаад ч осолдохгүй байх гэж бодох юм. Үннийг хэлэхэд. Дэслэгч. Та яагаад ингэж бодох болсон юм бэ? Гэж хошууч. Далдын хүчинд идэвхэх явдлыг урдынхаас ч илүү сонирхдаг Шотланд хүний зангаар доод даргаасаа их л хүндэтгсэн байдалтайгаар асуугаад. Очрох аюулын хувьд гэвэл цэрэг хүний хувьд адил. Тэрч байтугай улам ч илүү аюул очирдаг хүн шүү дээ. Гэтэл босд нь үхэж байхад тэр л дархан амьд гарч байх болно гэж итгэх хүндэс юу бай? Гэв. Мөрч бусдаас илүү азтай хүн гэж өөрийгөө боддоггүй байх. Гэсэн ч би тэр хүнийг суманд өгөхгүй гэж боддог. Эргэн тойронд нь буун сум мөндөр шиг бууж байхад өөрийнхөө бууг малчин хүн шэлбүүрээ яаж чадамгаа ашигладаг шиг манер суманд оногдохгүй гарч байсныг би олон удаа нүдэрээ үзсэн. Ингээд цаанаасаа ийм заяатай хүн гэж бодох болсон юм. Эрхэм хааны нутагт үхэлдөртдөг хамгийн эмзэг осолтой нөхцөлд ордог хүн гэвэл мөрчөөс өөр тийм хүн байхгүй шүү дээ. Иймэрхүү яриа гонигтай санагдсан бололт хошуучийн царай нилээн барааж үгийг нь таслам. Хэзээч мэдхийн арга алга. Энэ талаар хэдий чинээ баг ярвал төдий чинээ сайн байна. Та охиноо Мейбел гэлөө. Тэгвэл Мейбел чинь их цэргийн албаны хүн биш. Зөвхөн түүнд тусалж явдаг тийм хүнтэй суух болов уу та. Бас мөрч
Хязээч албан тушаа дахин гэж байхгүй шүү дээ. Гэв. Тэгэхдээ хороо цэрэг дотроо толгой зохиж байгаагүй шүү дээ. Эрхэм дарга. Товчоор хэлэхэд Мейбл маань энэ талаар санаа нэгж шийдсэн. Тэгэхээр эрхэм та ноён Мюрийн хүслийг надад дамжуулж сойрхсан болохоор түүнд бас миний охин амьдралынхаа асуудлыг нэг тийш болгохоор аль хэдийн шийдсэн гэдгийг дамжуулж болгосон болов уу? За тэгээ. Ер нь таны мэдэх зүйл. Харин одоо эслэгч дүүнхэм. Эслэгч годсхийн босоод таны хэлэх үгийг сонсъё гэлээ. Би таныг бүхэл нэг сарын хугацаагаар 1000 арал руу явуулах болсныг дуулсан биз. Миний үгэлдэг бараг бүх дээд дарга нар тийшээ 100 жанга явсан. Одоо таны ээлж болжээ. Эслэгч Мюр тийшээ явах гэж зүтгээд байгаа. Гэвч тэр хүн арын албаны хүн болохоор явуулж болохгүй байна. Тогтсон журмыг эвдээд яах вэ? Та авч явах хүмүүсээ сонгож авсан биз дээ. Бөгөд билээ. Эрхэм хошууча. Хүмүүсээ сонгож аваад байгаа. Өчигдөр арлаас ирсэн онгоцныхноос дуулахад тэнд байгаа ус халаагаа тисэж ядан хүлээж байна гэсэн. Бэж сонссон. Та нөгөөдөр болж өгвөл маргааш өрөө хөдөлбөл зүйтэй. Харанхуйгаар арсан дээр байх шүү. Жасперч бас ингэж бодож байгаа. Эрхэм хошууча. Иймэрхүү зүйлд би Жаспер Вестерн гэдэг залуугаас өөр хүнд илүү итгэдэггүй. Цэнгэг ус гэдэг залуу Жаспер оо. Тэр тантай хамт явах юм уу? Гэт хошууч мишээ. Үерийг Жаспергүйгээр бомбоос гарлаа гэж та хизээч сонсоогүй байхаа хошууча. Яхаргүй нэ. Гэхдээ альва дөрөмд хаацаалт гэж байдаг шүү дээ. Сүүлийн үед манай цайзад их юм үзэж туулсан хашир далайчин үзэгдэх болсон байл. Яг үнэ хошууч минь. Тэр хүнийг Кэп гэдэг юм. Миний хүргэн ах. Охиныг минь хүргэж ирсэн юм. Тэгвэл үерээ жолоодуулаад Жасперыг үлдээвэл яасан юм түрүүчээ. Хүргэн чин цэнгэг усанд хөлөг жолоодж үзэх сонио. Тааж түүнтэйгээ хамт явах зүгээр биш үү? Би чухам түүнийг авч явж болох уу гэж танаас зөвшөөрөл гуйхаар бодож байсан юм. Харин сайн дурын хүний байдлаар авч явна. Жасперыг ямар ч шалтгаангүйгээр гэнэт оргичих боломжгүйгээс гадна Кэп түүнд их дургүй учраас Ахмадын ажлыг нь орлохыг хүсэж үгүй байх. За та тэгвэл түрүүч минь. Өөрөө л мэдтээ. Цэнгэг ус хөлгөө жолоодог. Та мөрчигч бас хамт авч явах юм. Хэрв таныг зөвшөөрвөл аваад л явах санаатай. Бидэнд хар цагаан хоёр замчинд хийх ажил мундахгүй их байна. Таны хэлдэг зөвч байхаа түрүүч минь. Тэгвэл таныг аян замдаа эсмэн сайн яваарай гэж ерөөхөл байна. Харин буцахтаа тэндх бэхлэлтэд эвдэж устгах хэрэгтэй шүү. Тэр үед тэр байрлалын хэрэг бидэнд нэгэнтгүй болно. Харин бидний бодсон маань бүтгэ болвол өөр хэрэгэлтэй. Хэрэгцээгүйгээр тийм байрлалыг хэвээр орхино гэдэг бол маш осолтой байгаа юм. За одоо та явж болно. Төрөөч ёсолч твхийтэл эргээд гарах гэтэл хошууч хойноос нь дуудаж. Бас нэг юм хэлэх гэснээр марцчихжээ. Залуу дарга нар буудлагын тэмцээн хий гэж гуйгаад байсан болохоор маргааш хий гэсэн шүү. Оролцох саналтай хэнийг ч оролцуулна. Ялагчд шагнал олгоно. Үүнд мөнгөн хүрээтэй, дарийн шахаг, элгэн дашмаг бас бүсгүй хүний торгон дуудастай малгай олгох бөгөөд энэ сүүлчийн дурдсан шагналыг хүртсэн хүн түүнийгээ сэтгэлдээ эмгтээдээ бэлгэлэх боломжийг олгосоо гэж бичих шагаан уншваа. Тон сайхан хэрэг байна. Ялангуяа ялагч хүний азан шовоох юм байна да. Мөрчийг тэмцээнд оруулж болох уу? Бололгүй яах вэ? Ялангуяа хамгийн түрүүн өөрөө өрсөж байгаа хүн болохоор яаж орхоо байг гэх вэ? Сүүлийн үед манайхны тэмцээнд үзэгдэхгүй байгаа. Бодвол өөртөө нөрсөлдөх олигтой хүн алга гэж боддог биз. Тийм л хүн шүү дээ хошууч минь. Мөрч шудрах шулуун болохоор энэ тойрогт өөртөөгөө зэрэгцэн мэрэгэн буудагч байхгүй гэдгийг мэдээд залуучуудын сэтгэл зоригийг унгаахгүй тулд оролцохгүй явдаг байна. Одоо ч гэсэн өөрөө л мэдгэлтэй. Шудраг шулуунд нь итгэж болно шүү хошуучаа. Түүнээс ариун шудраг өөр хүнийг бие лав мэдэхгүй. Энэ талаар аргагүй тийм гэхээс өөр аргагүй. Бусад талаар ямар болохыг нь уйлрах цаг харуулах биз. За сайхан нойрсорой дүүнхэм. Төрөөч явж хошууч өөрийнхөө бодлогошролд автав. Дункан Лунди яран дунд ямагт аятайхан инээмсэглэж байсан болохоор түүний бодлогошролд ээл муутай юм хараахан үгүй бууцаа. Тийхүү байж хагас цаг ч өнгөрөөгүй байтал үүдийг нь хүн тогшоход хошууч. Ороо гэв. Босгон дээр нь дунд цэргийн насны цэргийн даргын нилээд хуучирсан хувцастай хүн үзэгдэв. Тэр бол хошуучийн бодлыг дөнгөж сайхан эзэмдэж байсан Мюр байлаа. Тэр хүн суу гэсэн сандал дээр нь суугаад маш тод Шотланд аялгуутайгаар ингэж хэлв. Ноёнтой мэнэ. Би таны дуудсан ёсоор хүрэлцэн ирлээ. Өчүүхэн надад хүссэн хүсэл минь бүтэх аз байна уугүй юу? Тэр охин энд ирснээс хойш
манай хорооныхон дэгдсэн их хөдөлгөө та энэ дэргэд Франц нарыг хурч иржээ гэдгийг сонсоод хүмүүс сандран бажигдаж байснаас ч илүү юм болоод байна. Хойшооч минь. Ийм ахар богино хугацаанд ингээдлээ хяар цогтөг ялтыг би насандаа үтсэнгүй. Дэйви, чи 7 хоногийн дотор залуу омглон сэтгэл зүрхээ шатахад хүрээд байна гэж надад итгүүлэхийг оролдож байгаа биш бидтэй. Эрхэм минь. Та энэ удаа хитэрн гэхэд дэнд ухидэрч байна. Таны доторх гал халуун юмнаас болж хайран биечин цоорч тэр нүхээр нь авгай хүүхнүүд тэнд орших шатаадаг бодис ямар юм болохыг үздэг болсон биш үү? Энд чин Шотландд байхдаа чиний хөгийн чирүүлж байсан паянтай чинь адил юм болж байгаа юм биш үү? Хойшооч та дандаа тоглож байх юм. Та бол байсан орж ирчихэд босхон дээр чин зогсож байсан ч тоглоом хийдгээр аль ялсаар байх хүн шүү дээ. Залуу хүмүүс дур сэтгэлдээ автагдлаа гэд муу нь юу байх юм бэ? Дэйви, та өөрөө дандаа тэгж автагдаж байсан болохоор танд тийм сайхан санагдхаа болсон байх ёстой доо. Та бараг нусгай жаал байхдаа Шотландд өдөөсөн паянгчнээс тооцвол гэр бүл болохын амтыг 4 дахь удаага үдсэн хүн шүү дээ. 3 удаа шүү хошоочаа. Одоо 4 дахь санаатай байгаа минь энэ. Нэг их олон удаа биш ээ. 3 удаа. Дэди, чи миний хэлсэн анхныхыгаа оруулахгүй бай. Тэр чинь ялгаан гэвэл сүмд очиж ёслол хийгээгүй байх. Би яалаа гэж оруулах юм? Шөөгч гэр бүл болсон тооцоогүй юм чинь болоо биш үү хошоочаа. Тэр авгаа миний төрөлхийн султал хөөхөмсөг байдлыг мань ашиглаж гэрээ байгуулаад түүнийгээ сүүлд нь хүчингүй тооцуулсан юмдаг. Мёр, хэрэг би андуураагүй бол тэр үед энэ асуудлыг чинь хоёр талтай үзэж байсан байх шүү. Нэг асуудлыг янз янзаар үздэг л дээ. Хоёр байтугай 3 янзаар үздэгч би бас мэднэ. Тэр хөөрхийн нас барсан, өвгөж юу ч үлдээгээгүй болохоор уг хэрэг тэгээд шударсан юмдаг. Гэвч миний 2 дахь гэрлэлт би таныг үндэтгэж 2 дахь гэж хэлж байгаа юм шүү. Анхныхыгаа гэрлэлт гэж тооцоод ямар ч болтугай 1 дэгч бай, 2 дахьч бай. Тэр гэрлэлт хамгийн аз муутай өнгөрсөн юм. Jenny Graham бид хоёр ханилаа 5 жил болтол нас бараад надад голомт цахих хүүхэд ч үлдээгээгүй. Jenny амьд байгаад байсан бол би одоо хүртэл дахин гэрлэх гэж бодохгүй байсан гэж бодож байна. Нэрээ шүү. Нэгэнт нас барсан болохоор 2 ч удаа азаа үзээд одоо дахин нэг гэрлэх санаатай байгаа юм биз дээ. Хошооч Дункан, үннийг мэдгэх хэцүү. Тэгээд ч үннийг үннээр нь зөвшөөрөхөд бэлэн байдаг л та. Харин Лунда та ийм сайхан үдэш яасан базаахгүй царайлаад байна. Базаахгүй царайлахасаа гадна дотор нэг гонигтай юм бодогдоод. Би газрын эзнийх үү? Чи ламынх үү? Бид хоёр алс ирээдүйн тухай бодох санах чимгүй. Амар жимэр тоглож явсан багын цаг маань яагаад ч юм бодогдлоо. Дараа нь тэр ирээдүйн тухай бодоод базаалттай юм санагдсангүй. Лундин, чиний хувь тавилангийн хувьд бол гомдолтой юм алга шүү дээ. Хошооч хүртлээ явлаа. Одоо одоохгүй дэд хурандаа болно. Улсын ярилцаж байгаагаар ийм байна. Гэтэл би ямар байна? Чиний хүндэд эзгийн ачаар олж авсан анхан шатны цал нэг муу арын албаны дарга ухаантай байна. 4 эхнэр чинь юу вэ? 3 гэж. Лунди. 3 нь л хууль ёсны. Манай альч хуулиар авч үтсэн 3 нь жинхэнэ гэрлэлт байсан юм. За, 3 болголтоо. Гэснэ хошууч Шотландчуудын зангаар өөрөө их сонирхох зүйл ярихаа болохоор нутгийнхаа аялгауг учиргүй оруулдагчлан Шотланд аялгау оруулна. Дэви, чи мэдэж байгаа. Би аль хэдийн хүнээ сонгоод одоо л нэрийг нь зарлах тийм азтай мөчийг хүлээн ядаж байхад харин чи нэртж гараагүй, хөрөнгөчгүй, байгуулсан гавьяачгүй байж, ойлгохтой гавья хийгээгүй байж гэтэл цаатах нь. Луни минь, нэг хатургаад яах вэ? Мёрийнхний судсанд ариун цус гүйж байдаг юм шүү найз минь. Гэв. Тийм бол гэ Мёр. Гэхдээ чи ариун цуснаас өөр ямар ч бэлгүй байж 4 удаа ихнэр авсан. Хуучин найз минь, чи юу ч гэж хэлсэн хамаагүй. Ямар ч болтугай гэр бүлийн талаар чи бид хоёр огт өөр. Чи намайг хол хайсан байна. Тэгвэл хошууч чи одоо нэг юм л. Хоёулаа нөөхгүй. Яг багын шиг ярилцъя. Чи бид хоёр амьдралдаа хэн нь илүү яваа вэ? Надад нууч хаах юм алга. Миний горилго цаашлах, тусам замхрах төлөвтэй байхад харин чи бол мөн л хэрэгчгээс төдий чинийх бол үн шүү. Хошууч Дункан. Шин туршилт болгон маань бүтэлтэй болох болов уу гэсэн чинь тэгдэггүй. Харин ч зөвхөрөнгөө барахад хүрдэг юм байна. Хүний тавилан гэгч юм байх л та. Энэ хорвоогийн амьдрал гэгч утга учиргүй зүйл. Үүнийг мэдэж авах штэ. Ялангуяа гэр бүлийн талаар 7 гэж Мёр цаатгийнхаа яриаг таслан ярва.
Тэглэж гисэн чи гэр бүлийн буулгад 5 дахь удаага ороход бэлэн байх шидэ. Хошууч Дункан 4 дахь удаага гэж хэлээч дээ гэж Миор шамдуу хилээд төдгөн царай зүс нь хувирч гэнэн жаал хүү мэтэр. Энэ Дункан Мэйбл гэдэг охин бол хосгүй хүүхэн шүү. Манай ахны Шотланд хүүхнүүдтэй зөөрлөх юм байхгүй гэв. Дэйви чи цэргийн даргынхаа цол хэрэгэм ариун цусаа бодох хэрэгтэй. 4 удаа ихнэр Лонди чи үргэлжлүүлэхийн хүснэгтийг битгий боддуулаад байгаа ч дээ. 3-ыг нэгээр үржүүлэхэд 3 болно гэхээс 3-1-ийн 4 гэхгүй шүү дээ. За яахав тэгвэл чиний тэр 3 ихнэр чинь бүгдээр эрхэмсэг гэр бүлийн гаралтай улс байсан биз дээ. Яг үнэ. Эрхэмсэг бөгөөд танилтал ихтэй тийм гэр бүлийн гаралтай хүүхнүүд байсан юм. 4-р нь миний аавын цэцэрлэгчийн охин байсан. Танилтал гэх юу л байх вэ? Баг даргын тэгх мөртөө таны заграгаанд байдаг тийм хүнийхээ охинтой суучвал таны нэр сүрд дэми юм болно гэж чи бодохгүй байна уу? Дараа нь юу болох бол гэж бодолгүйгээр сууж байсан маань миний амьдралын туршдаа хийсэн алдаа байгаа юм хошуучаа. Хүн болгон нэг мөн үеэлтэй төрсэн байдаг байх. Тийм бол би гэр бүлийн талаар тун тэнгэр муутай төржээ гэж бас арай айж явдгийм шүү. Одоо хоёулаа энэ асуудлынхаа гол нурууг ярилцсан болохоор та түрүүчтэй миний саналын талаар ярив уу? Үг зугаалгасан уу? Ярьсан шүү. Энэ удаа чамд гордол тунж баг байна гэж боддогцсон. Дэвид. Тун баг гинэ. Дарга тэгэх мөртөө бас арын албаны дарга ийм давхар тушаалтай байхад түрүүч хүний охин тоохгүй байх гэж юу? Би тунсан ярилцсан шүү Дэви. Тэгэд юу нь болохгүй байгаа юм бол Лунди. Тэр охин чинь сүй тавьсан хүнтэй юм байна. Өөрөө зөвшөөрсөн, ярилцаж тохиролцсон гэн. Гэвч би нэг л сайн итгэж чадахгүй байна. Ямар ч гэсэн сүйтэй юм байхаа. Энч сад мөн муу юм аа. Хошууч минь. Гэхдээ тэр хэрэг сэтгэл зүрх нь оролцоогүй бол нэг ч их сүйдтэй юм биш л дээ. Сэтгэл зүрх нь чөлөөтэй байж мэднэ. Энэ талаар чи зөв хэлж байна. Суу хүн нь охины өөрийнх нь биш, эцгийнх нь санал юм. Хээ юм битээ тэгээд. Миний зам дээр сүрхий саад болох тийм өрсөлдөгч манай энд байхгүй гэж би боддог юм. Гэж дэслэгч их л дасал болсон гүн ухааны хэнэггүй байдалтай хэлвэ. Дэйви, чи чинь хязгаар нутагт санаархагч цорын ганц гориллогтой өрсөлдөгч мөн л доо. Харин сонгож авсан азтай хүн нь мөрч юм байна да. Мөрч гинэ. Хошууч Дункан. Тэрнээс өөр юм байх билээ. Дэвид. Мөрчийг л бусдаас илүүд үзэж байгаа юм байна. Чиний сэтгэлийг унахчихгүй тулд нэг юм хэлье. Гэрлэлт нь охины өөрийнх нь санал биш, эцэг л тэгж байгаа бололтой. Арын албаны дарга дотор нь онгой бололтой сүр салдан. Тийм байж таарна. Би нэг хүний сэтгэл санааг мэддэг хүн шүү гэж дуалдваа. Ялангуяа бүсгүй хүнийхийг хошууч та ер нь аль яаж л байвал бусад юм нь яах вэ гэж бодох юм. Намайг дэндүү хэдрүүлж байна шүү. Би тэр залуу хүүхний байдлыг гадарсан. Мөрчийн байдлаас их дээгүр хүн. Харин тэр залуу ер нь ямар хүн болохыг үлрэх цаг харуулад өгнө гэж зөрөгтэй хэлж чадах байна. Өрөөн дотор алхаж байсан Лүнди гинэт зог тусаж нүүрэндээ шоглсон байдлыг илэрхийлэн ярилцагчийнхаа өдөөс игцлэн хараад Дэйви Мюр чиний нуугүй хэлээрэ надад түрөөч Дункмийн охин шиг ийм насны ийм зүс царайтай охин бас өнгөрсөн паян ихтэй чам шиг хүнтэй талтай байж болно байгаа гэж үнэхээр бодож байна гэж юу? Яана гинэ. Лонди чи эмэгтэй хүнийг мэдгүй байна. Тиймдээч 45 хүртэл эхнэргүй гомби явж ийн. Эхнэргүй явах шиг хэцүү юм гэж байх уу та? Дэслэгч Миор. Та хэдэн настайсан бол асууж болж гэнэ үгүй юу? Нуугаад байх юм алгаа. Би 47-тай Лонди. Хэрэг би Мэйбэлтэй сууж чадах юм бол 10 нас бүрдэн нэг эхнэр оногдох. Харин дөрүүч Дункан өөрийнхөө охиныг мөрч мэтийн тийм хүнд арайч үхэхгүй байх гэж би бодно. Бодхоор барах уу Дэйви. Бүр өөр хүний тухай сонсхийг ч хүсэхгүй байгаа юм шүү. За хошуучаа. Та бид хоёр хуучин найз учраас албаны бус цагт алиалахыг ойлгохгүй яах вэ? Эцэг гуйн миний санааг сайн ухаараагүй байж мэднэ. Тэрнээс биш тийм бала тэнийг юм хийх ёсгүй. Дарга хүний гэрги, замч хүний эхнэр хоёрын ялгаа их. Шотланд, Эртний Америк хоёр шиг ялгаатай. Лонди, миний судсанд эртний цус гүйж байдгийм шүү. Дэйви, чиний удам угсаа энд ямар ч хамаагүй. Түүнчлэн чиний цус чинь яснаасаа эртний байж чадахгүй байх. Тэгэхээр найз минь, чи түрүүчийн хариуг мэдэж байгаа. Чиний их найдлага тавьсан миний нэр төрч мөхөсцснийг мэдвүү?
За хоёул хуучин танилын хувьд нэг хундагийн муу хуудаа Дэви. Чи маргааш баахан хүнийг аялалд гаргах ажил гүйцэтгэн. Тэгээд тэр дүүнхэм Мэйблийнхээ тухай аль болох хурдан мартвал дээр байх шүү. Хошууч минь. Эхнэрээ мартахаас сэтгэлээ өгсөн хүүхнийг магдах хэцүү байдгийм шүү. Хүссэн хоёр гэрэлсэн цагт бол тэр хоёрыг үхлэл салгана уу гэхээс өөр хагцал байхгүй. Гэхдээ үхснийхээ ясыг өндлцүүлэхийг би хүсдэггүй. Харин хайр сэтгэл татагдаад аз жаргал хамаг гордол найдвар бүдэх хэсгийг хүлээн шалгах гэдэг бол ёстой амьтын там байдаг юм. Миний бодож байсан зүг байна да, Дэви. Чи бол авч байсан эхнэрүүдийнхээ нэг тэнч аз жаргалыг амсаагүй хүн юм. Харин эхнэртэйгээ бүр өгсөн хойнооч аз жаргалаа хамт эдлэн гэдэг тэнэг улс байдгийг би бас сонссон. Ингээд чиний амжилтын төлөө өөрөөр хэлбэл чамайг хайр сэтгэлийн халуун өвчнөөс амархан шиг ангиж раасаа гэж энэ хундгыг уй. Ер нь чи хоошид тэр халуун өвчнийхөө гайгаар болгоомжалтаж айхавтар муу юмд битгий орчхоороо гэж захий. Хайр тошууч минь их баярлаа. Харин чиний тэр нэгэн хүсэл сэтгэлчлэн бүтэх болтугай. Би хүнээс нэг юм дуулсан. Энэ арх ёстой л уулын цэвэр шүүдэр гэсэн үг байна. Зүрх сэтгэлийг минь эртний Шотландын тухай сайхан дурсамжаар баясгаж байна. Лонди. Чиний саяны дурдсан хүмүүсийн тухайд гэвэл тэд нэг л эхнэртэй явах нь зөв юм байна. Тэгэхгүй бол олон эхнэр чинь сүултээ эрийг олон замаар хуваагаад алга болгож мэдх юм байна шүү дээ. Ухаалаг гэр хүн өөртөө заяасан нэг л эхнэрээр хязгаарлагдаж бүтэхгүй юм хөөцөлдөх хэрэггүй юм байж. Энэ болон бусад олон сайхан зөвлөгөө өгсөн чинь би туйлын талархаж байна. Түүнээс гадна хар бага насндаа үерхэж байсан унган найз гэдгээ битгий мартаарай гэж гуйх байна. Хөөсөх юм чинь учиртайхан болоод даргын чинь эрх мэдэл эв зүйд тохирох юм бол зовлтгүй хэлж байгаараа найз байна. Та намайг 1000 арлын тийш явах аялалд 2 сар явуулах ажлыг ямар нэг аргаар бүтээж игвэл уг асуудал нийтэд сэтгэл дутуугүй нэг тийш шийдэгдэж болох байна. Лонди. Тэр охин бол энэ арал дээр гэрлүүлж болох цорын ганц цагаан арстан хүн гэдгийг санаж байгаарай. Тиймэрхүү ажил зөндөө олтноо. Гэхдээ тийм ажлыг түрүүч арын албаны даргаас ч дутахгүй сайн гүйцэтгэж чадна. Гэхдээ цэргийн томхон даргаас илүү хийж чадахгүй дээ. Манай баг тушаалын дарга нар хөрөнгө өрн таран хийх хандлагатай байгааг нэг биш ажигласан байгаа шүү дээ. Хошууч инээд алдчих. За яах вэ Мюр минь? Маргааш хариугаа аваарай. Мартсан. Чамд хөөрхөн хүүхнийхөө өмнө өөрийгөө тов олгох нэг сайхан завшин гарах нь байна. Чи бол сайн мэрэгэн бодогч. Маргаашийн буулгын тэмцээн болж шагнал олгоно гэж байгаа. Ур чадвараа харуул. Ямиг яаж мэдхв. Үерийг явахаас өмнө ямар ч юм болох юм билээ. Азаа үзэх хэрэгтэй. Бодволаа. Залуучууд голдуу оролцох юм байгаа биз дээ. Залуу хөгшин гэхгүй бүгд оролцож болно. Жишээ нь чи орж болно. Бэж гисэн чамд хань болж ганц 2 удаа буудаж үзье. Бэж бас муу буудаач биш гэдгийг чи мэднэ газар. Энд чин зүйтэй зөвлөгөө байх ч бүсгүй хүн гэдэг чинь их адар maaтай амтан байдаг юм. Ямар ч гүн ухаантныг мухардалд оруулж чадна гэж. Зарим нь зөв бүслэлтэнд оруулчих бол байдаг арга мэхэ дууссан хон ахар хаан буугаад өгнө. Зарим нь шууд дайралт хийхэд эвтэйхэн. Зарим нь их залтай, тун хэцүү байдаг болохоор бөгөж отож байгаад гинэд балмагдуулан дайрахгүй бол бүтэхгүй шүү. Эхний арга хэрэглэх нь сэргийн дарга хүн таарах нилээд боловсон гэж хэлж болох арга. Гэхдээ би бол хамгийн сүлд дурдсан аргыг илүү зугаатай гэж боддог учраас энэ аргыг илүү үнэлдэг. Чиний ийм ажиглал туршлагаас гарсан гэдэгт эргэлзэх юм алга та. Шууд дайрах аргын тухай чи юу гэж боддог хэлээч. Арын албаны дарга суудлаасаа босож хошуучтай хуучин үерхэж байсны хувьд нэлээд эрээгүй байдалтайгаар гар хуруугаараа зааж ирээдэл. Лонди. Шууд дайрах арга бол залуучуудад илүү таарна. Нас сүудрээс шалтгаална. 47-тай хүн бол толгойдоо нилээ найдлага тавих шаардлагатай. За хошууч минь. Сайхан нойрсож, сайхан зүүдэлж, уйман чин бүү заваагаас гэж өрөө. Эрхэм Мюр. Танд ч гэсэн өөрсгүй сайхан нойрсож, сайхан амархыг өрөөж, ингэж ярилцсан чинь их баярлаа. Маргааш буудлын уралдаантайг битгий мартаарай. Арын албаны даргач явлаа. Хошуучч саяхан ярилцсан зүйлийн тухай эрг зүүлэн бодсоор номынхоо сангийн өрөөнд хоцорвоо. Хуучин танил найз зан зангаа мэддэг байсан болохоор хошууч дуунхан дэслэгч Мюрийн зан араншныг тоохо болсон байхад уншигч авгаанаар зүгээр өнгөрөөмөргүй санагдах буйцаа. Өннийг хэлэхэд бүх хүн байгалийн нэгэн ерөнхий хуульд захирагддаг гэх боловч тэдний зан араншин, бодол санаа, мэдрэц, амиа бодсон хүсэл тэмүүлэл хязгааргүй олон янз билээ.
Таны сонсох суваг өгүүлж байна. 11-р бүлэг. Маргааш өглөө нь Тэнгэрийн байдал тус цэргийн ангийнхны залуучуудын хүсэн мөрөөдөж байснаас ч хавьгүй сайхан болжээ. Америк хүмүүс эрүүл саруулаар ботход өөрсдийгөө нэг их чадамгай бус юмар бахархан гайхуулах дуртай атлаа. Босод үндэстэндээ өөрсдийг нэг зиндаанд хүргэх буюу магадгүй давуу байдалтай болгоч ч мэдэх жинхэнэ тийм зүйлээ зохих ёсоор үнэлж чадахгүй, олж харахгүй нэг муу талтай. Тиймэрхүү давуу талын нэгэнд манай нутгийн өгөөмөр сайхан цаг үдрэл орно. Зарим талаар hilэгдэх юм бий боловч хүн амьтандаа зөвхүүж байдаг маш олон орны цаг уурыг бодохны манай цаг уур туйлын тааламжтай бөгөөд эрүүл мэндэд гойд сайн ээлтэй тал их бий. Одоо бидний хилэлцэж буй ийм цагт зуны халуун нэг их зөвөөртэй биш байдаг нь ой тайгын сүүдэр нууруудын зүгээс салхилах сэвшээ сайхан салхины ач болоо. Тэгээд цаг уурн зөөлөрч халуунаар яа гэтэл төөнөхгүй шөндөө сэрүүн өдөртөө бүгчин биш байдаг юм. 9 сарын эхэнд Тэнгисийн эргээс сүүгэх салхи Америк газрыг нэлтэн хамарч их нууруудын цард хүрэх тул тэр нутагт байх хүмүүсийн чадал тэнхээ нэмэгдэж сэтгэл санаа нь сэргэн урам зориг бадарна. Тус цэргийн ангийн даргын тогдож хэлсэнчлэн сэлэм жадыг зөрүүлэх тэр өдөр яг л иймэрхүү байжээ. Лонди бол ялангуяа өөрийн мэрэгжлийн талаар боловсралтай хүн байна. Тийм ч учраас өөрийн захиргаанд байх залуучуудаар ном уншуулах, мэдлэгийн цар хүрээг нь тэлэх талаар их хийхэн хичээдэг. Иймэрхүү ажил хийхтэйч бахархдаг байв. Цэргийн хүний амьдралтай гэхэд нилээд арвин бөгөөд зөв шилж цуглуулсан номын сантай номоо хүнд харамлахгүй өгч уншуулдаг байсан учраас залуу хүмүүст шин сонирхол хүмүүжлийг бий болгож байва. Амралт чөлөөтэй цагийг биеийн тамир зугаата тоглоомор өнгөрөх дуртай учраа одоо бидний ярьж буй энэ тэмцээнийг зохиож байгаа нь ердийн хэрэг болохоос биш, огт санамсаргүй хэрэг биш байва. Энэ нь цэрэг эрчүүдийн сэтгэлийг сэргээх, дайчин авхаалж самбааг хөгжүүлэх, түүнчлэн зэлүүд алс нутагт байгаа хүмүүсийн уйдгарыг тайлж зугаацуулах мэт олон сайн талтай байв. Тийм сонирхолтой тэмцээн зохиох болж нийтээр хөгжин баясаж хамаг бодол санаа нь тийш чиглэж байсан боловч цайзынхаа амгалан тайван аюулгүй байдлын талаар дуунхан ихээхэн анхаарчээ. Цайзын өндөрлөг дээрээс нэг тал руу харвал Тэнгэрийн мандал хүртэл нуурын их ус цэлийх ба нөгөө тийш харвал хязгааргүй ой тайг модноос өөр юу ч харагдахгүй тул сэтгэл амар жимэр байж болмоор атал хашир дарга чингсэнгүй. Тэр их ой шугын дотроос хэдийдч магадгүй олон зуун зэвсгэлсэн зэрэлгүүд дайран ирж цайз болон тэнд байгаа бүх хийл зүйлсийг үнсэн товрох болгон сүйдэж мэднэ. Тэрч байтугай харахад гимгүй царайлсан тэр нууруудаас харах өнгөндөө нилээн боловсон мэт боловч харгас балмутаараа даамай муу хорон санаад Франц нар аятай хормыг завшин уулгалан орж ирчих мэдэх юм гэж бодоод спортын тэмцээнийг үл сонирхох хашир дог дарга нар өдөрцөн харуул хайгуулын ангиуд гаргаж бас суман цэргийг цайзын дотор томилон тавьж сонор сэрэмжээ давхар нэмэгдүүлж дайсан ойртон ирсэн цагт зохих тулалдаанд бэлхэн болгох тушаал өгчээ. Иймэрхүү өөрчлөн сэргийлэх арга хэмжээ авсны үр дүнд бусад дарга цэргүүд уг тэмцээнд санаа зовлтгүй оролцох боломжийг олов. Тэмцээнийг цайзын баруун этгээдэд яг нуурын захад хийх байв. Энэ нь цэргийн сургуулах талбай юм аа. Тэр хавийн модыг бүр үнсээр нь ховх татан цэвэрлжээ. Араасаа нуураар хамгаалагдж, зүүн талаасаа цайзын бэхлэлт төхөөрөмжүүдээр хамгаалагдсан талбай юм. Ингэхлээр тэмцээний үед зөвхөн хоёр талаас нь л довтолж магадгүй. Гэлээж гисэн тэр хоёр тал нь бас гуу жалах шуудуу татсан, өөртөөр дайсан цаад хийх утга учир бүхий зүйлүүдтэй байсан тул бас ч тийм амар ороод ирчгэж чадхааргүй аж. Хорооны цэргийн ердийн буу зэвсэг нь голдуу замаг буу байсан байна. Тухайн тохиолдолд ангийн 50 буутай цэргийг бэлэн байдалд оруулсан байна. Цэргийн дарга болгон наан хэлэхэд нэг ангийн буутай байв. Буу зэвсгийн зарим нь хайгуулынхнаас буюу найрсаг индианараас зээлэр хэрэглэхээр авсан байснаас гадна цайзынхны хүнсний хэрэгцээг хангах ангөрөөний мах бэлтгэд хэрэглэх дундын буу гэж бас байв. Буун цайн гэж хороо даяар алдарцсан дүгсэн 5-6 хүн байсан бол 10-аас 12 орчим хүн дунд зэрэгээс дээгүүрт орох бас мэрэгэн буудагчдын донд багтах хүмүүс байв.
Бусд нь овоо сайн буудах боловч иймэрхүү тэмцээнд байр эзэлж шанх хүртэх ямар ч горьдлоггүй улс юм. 100 м орчим зайд тавьсан цагаан самбар дээр хар цагиргууттай тэг дундаа дуграг хартай ердийн байг буудах байваа. Эхлээд эгэл жирийн хүмүүс оролцох байсан тул үзэгчдийн дунд ганц ч цэргийн дарга харагдахгүй байв. Жирийн цэргүүд тэмцээнд орж ур чадвараа харуулах боловч шагнал авах горьдлоггүй. Цэргийн ихэнх нь Шотландын Стрелинг хот түүний ойр хавьяас дайжлагдсан хүмүүс байв. Харин энэ нутагт ирснээс хойш цэргийн хорооны игнэнд орон нутгийн хүмүүс ч орох болсны нэг жишээ нь түрүүч дүнхэм юм. Ёрон шилдэг буудагчд гэвэл энэ дэрч нутагчсан хүмүүс л байв. Тэмцээн эхлээд хагас цаг болж байхад Голландаас гаралтай ердийн байдалд Фоллог хэмээгддэг уг нь Ван Валкенбург гэдэг сайхан нэртэй Нью-Йорк мужийн харьяат залуу тэргүүн байранд явж байваа. Түүний ялалтыг зарлаж жамжаагүй байтал хорооны дотроо хамгийн ахмад насны Ахмад тэргүүнтэй босод үзэгчд хүрэлцэн ирэв. Ахмадын хүрээлэнд дарга нар тэдний хадагтаа нар байхад хүрэлцэн иргэсний хамгийн сүүлд 20 давгаа хүүхнүүд явах бөгөөд тэдний дотор өнөөдөр онцгой тохиромжтой балаажийг чилгэр нуруу биедээ тааруулан өмссөн Мейбл дүнхмийн ухаалаг хөөрхөн сэргэлэн царай бусдаас гойд жавхаалаг харагдана. Цайзад оршин суугч эмэгтэйчүүдийн дотор дөнгөж дөрвөн авгаа дээд язгуурт гаралтай гэж тооцогддог дарга нарын гэргий байваа. Тэд өөрсдийг дээгүр гаралтай, дээгүр алд тушаалтай хүмүүсийн эхнэр гэж хэд их эмзэглэн бодож, эрх мэдэл үүрэгтэй ирдэж явах боловч болих зам байдал янзда тохироогүй даруй мэд ааш араншин нь харшилж баахан инээдэмтэй харагдана. Бусд нь баг дунд дарга нарын авгаач бол. Арын албаны даргын онож хэлснээр тэдний дотор хүний гэргий болох насны цорын ганц охин байгаа нь Мейбл юм а. Эхийгээ дагаж яваа 10 гаруй охид нас багтул бусдын анхаарал үл татах хүүхдийн тоонд орно. Эмэгтэйчүүдэд зориулан яг эргийн ирмэгдээр төдий өндөр бус тавцсан байгуулсан байваа. Тэдний суудлын хажууд мэрэгэн буулгын тэмцээнд тэргүүн байр эзлэгч нарт олгох шагналын зүйлсийг яраатал жагсаажээ. Мейбл 2 дугаар игнэнд дунд дарга нарын гэр бүлийн гишүүдийн хамт суужээ. Ард талаар нь баг дарга нарын эхнэр охид байрлаж ихэнх нь суудалгүй зогсох ба зарим нь сул суудал олж суужээ. Том дарга нарын нэг гэргий Мейблийг дэрэгдээ авч суусан тул Мейбл дарга нарын хадагтай нартай хамт суух болж улмаар их зантай ихэмсэг авгаанаар арга буюу намбалцах нь харагдана. Дээд доод язгуурын давхраг хоорондоо хол хөндөй зайтай боловч Мейбл даруй илдэг сайхан зантай байж буй бүх хийл янз байдал нь бусдад тааламжтай тул нэг их гадуурхагдсангүй. Харин ч тэдний анхаарал халамжийг татаж байваа. Нэр төр ихтэй үзэгчд суудлаа олж суумагц Лунди тэмцээн эхлэх дохиог. Арбаач хилдэг буудагчд гарч тэмцэлдэж эхэлвэ. Тэмцээнд орохдоо эренб баримтлаагүй учраас дарга цэрэг холилдон үзэлцэж байв. Төрүүчийн гарсан хүмүүс бүгд л сайн буудаж голцоо байны тэг дунд буюу түүнд тун ойр цэгт онож байв. Тэд бол буудлагыг зөвхөн зугаа цэнгэл болгодог улс биш. Харин ч амьдралын чухал хэрэгсэл болгодог учраас аргагүй чадамгаа ажээ. Дараачийн ээлжинд гарч буудсан хүмүүс олигтой биш. Тэг дунд нь тусгах хүн байхгүй. Голцоо холын хүрээ цагиргуулт нь тусаж байв. Хоёрын даваанд нэгдүгээр даваанд ялсан хүмүүс л оролцох дүрмтэй. Тэр өдрийн тэмцээнийг удирдах байсан хя эхний тойрогт амжилттай оролцсон хүмүүсийн нэрсийг дуудаж хоёр дахь тойрогт орохыг урьж байв. Мөн эхний тойрогт оролцож чадаагүй хүмүүс цаашаа тэмцээнээс хасагдана гэдгийг зарлсаар байв. Яг энэ үеэр буудлагын талбай дээр Лунди арын албаны дарга цэнгэг ус хэмээх Жаспер нар гарч ирэхэд мөрч өөрийн хайртай буугааж аваагүй зүгээр л сул явж байгаа харагдсан тул энэ юр бишийн байдал нь түүнийг энэ өдрийн тэмцээнд оролцохгүй гэж буйгаа харуулж байна гэдгийг хүмүүс ойлгож байна. Хошууч дункныг буудах газар ирэхэд цүм зай тавин өгөв. Хошууч сэтгэл тайвнаар нэмцэглэн байраа эзлээд буугаа ханг дуухан өргөж гайсан болоод шууд буудав. Сумн байны голоос хэдхэн ямхын зайд тусва. Тэмцээнийг өдөрдөж буй хя чанга итгэлтэй дуугар. Хошууч дункан цаашдын тэмцээнээс хасагдлаа гэж зарлахад Ахмад болон дунд тушаалын дарга нар үүнийг хошууч урдаас зориуд зохиосон зүйл гэж ойлгож байхад залуу баг дарга энгийн хүмүүс тэмцээний дүрмийг шударга баримталж байна хэмээн их урамшин сэтгэл сэргэж байна. Яагад гэвэл хашир суугаагүй хүмүүс бол жинхэнэ амьдралд туйлын ховор байдаг шударга ёсны цаагаараа хуурмаг боловч
альва шударга мэд байдалд юмнаас илүү их татагддаг юм аа. За одоо эрхэм цэнгэг болсон. Одоо таны ээж болжээ. Хэрв та хошуучаас илүү мэрэгэн буудаж ис чадвал бид таныг буу барихаас сэлүүр барихтаа илүү дасчээ гэж бичих байна. Гэж Мюр хэлв. Царайлаг нүрэнд нь улаа бодорсон Жаспер буудах зааг дээр очиж Мэйблийг хялмхийн харахад цаатах нь за одоо яах гэж байна гэсэн янзтай харж хамаг биеэрээ урагш тэмүүлэн буудах агшныг нь хүлээж байна. Жаспер бууга зүүн гарын алган дээр хүн харахад хайхрамжгүй мэт боловч лавт айхан тавьж мөн маш хурдан боловч цаанаа их л нэм байгаар шагааснаа гохоод арав. Сумна байны яг тэхий дунд онсноор тэр өглөө буудсан хүмүүсээс бүгдээс илүү мэрэгэн бууджээ. Цаадуул нь их л сайн онлоо гэхэд 10-ыг голсон нь үгүй голцоо зах дуухан шүргсэн байна. Буудалтын үр дүнг сонсмогцоо Мюр. Эрхэм Жаспер, та сайн буудж. Нэлээд хашир үзэж догширсан. Гэрхаан үдтэй хүн чинь ингэж буудлаа гэхэд чамлахааргүй мэрэгэн байна. Та бараг шагаалгүй шахан буудсан болохоор залуу хүний азын тэнгэр гэдэг юм бас түшиг шиг боллоо. Цэнгэг устаа их хурдан буудахтаа сайн юм. Гэхдээ гүн ухааны буюу шинжлэх ухааны талаар үзэхэд зэвсэг эзэмших талаар бас л болоогүй байгаа юм байна. За одоо эрхэм төрүүч дүүхэм та. Авгай хүүхнүүдийн анхаарлыг ерөнхөөс илүү нааш нь хандуулж өгвөл би тань талархах байна. Миний бие Зевскийг жинхэнэ оюун ухааны чанартай эзэмших гэдгийг харуулахыг хүсэж байна. Жаспер амин голдон тусаж чадхаар буудаж байгаад би үгүйсэхгүй. Гэхдээ буудлага гэдэг чинь жинхэнэ шинжлэх ухааны үндэс муутай байх юм бол ямар ойлог байх билээ дээ гэв. Арын албаны дарга шинжлэх ухааны үндэстэй буудлага хийхэд бэлдэж байгаа нь энгээд баахан бэлдэх байдал үзүүлэхэд Мэйбл болон түүний хамт суугаа эмэгтэйчүүд ихэд гайхан зөвхөрсөндөө түүнийг харахад мань нэр сая тэдний анхаарлыг татаж чадлаа хэмээн бодож одоо л нэг буудах чам болох нь хэмээн тэр хавьд байсан хүмүүс цол хэрэгмийг нь хүндэтгэн зай тавин өгөхөд гагцхуу хорооны дарга хушуучл түүнтэй үлдвэ. Лондин юуны өмнө бүсгүй хүний сониуч санг татах хэрэгтэй. Энэ бол маш чухал чанараа. Үүнийг зөв тийш нь залж чадвал сүүлдээ сэтгэл зүрхийг нь гжигдэн нааштай болгон ховиргож болдго юм шүү дээ. Чээл андахгүй байх Дэйв юм. Ингэж удаан бэлтгэл хийж байж хүмүүсийг чилээж ин шүү. Мөрч чиний буудах туршлагаас сурах гэж наашаа ирж байна. Мөрч үү. Та надаас бүх хэрхэн буудах гүн ухааны талаар сургамж авахар ирж гинөө. Тэг. Би бол өөрийнхөө мэдих чадах юмыг бусадтай адил нууж харамлаж харгартаа хадгалдаг хүн биш ээ. Сурч авмаар юм байвал сурч ав. Харин өөрөө буудлагад оролцох гэж гинөө. Би яалаа гэж буудлагад орох юм бэ? Тийм биз дээ. Арын албаны дарга надад шагналч хэрэггүй. Нэр алдарч хэрэггүй. Чадвар харуулсан нэр алдар гэдгийг би зөндөө сонссон. Би эмхтэй хүн биш болохоор тэр алчуурыг өмсөх биш надад хэрэггүй. Тийм байж болох юм. Гэхдээ таны алдар нэрийг дурсан санаж явах тийм эмхтэйдээ дурсгал болгож өгвөл аяттай биш үү? Тэгвэл за Дэвид нэг бол одоо бууд. Эсвэл бүр бол тэмцээний өдөрдаач хят эсэж ядчин шүү. Одоо яан гэхвэл үнд юм. Арын албаны дарга хя хоёр хоорондоо мөнхийн тооцоотой байдаг юм чинь. За одоо буудлаа. Мөрч чи жаахан зай тавихгүй юу? За давгаа хүүхнүүд чинь хараг. Дэслэгч Мюр буудах байрлал зориуд их л ганган дэгжин байдалтай намтай зогсоод бууга яархан өргөснө. Дахин буулгаж, дахин өргөж буулган хэдэн удаа энэ байдлаар давтсны дараа сая гохоо маш алгуур зөөлөн дарва. Арын албаны даргын маягт таягт зэвүүн туйлдаа хүртэл хурч байсан хя хөл газар хүрэхгүй баярлав. Онсонгүй. Даанчгүй банзантан ч үгүй өнгөрлөө. Хэмээн хашгирав. Ээчж ууралсандаа царай нь бараад харлсан Мюр. Тэг ёсгүй. Яалаа гэжтэй. Би насандаа алдаж байгаагүй. Авгаа хүүхнүүд гэрчлэн гэж хашгирваа. Та буудах бэлтгэл гэж өгтөл айлгсан болохоор таныг буудахад эдэн ус чинь нүдэ анчихсан шүү дээ. Юу харахтай мантай гэж Алиа хошин нэг нь хэлв. Бэнд сууж байгаа эмэгтэйчүүд ихч хүнд гүтгүүлэхгүй. Миний алдар нэрийг бузарлах явдалтайч эвлэрч чадахгүй. Та нар гавья зүтгэлтэй чадварлаг хүний эсрэг хуйлдаан үг нэгссэн байна. Энд чин бузар доромжлол гэж Мюр ихэд уурлах тусам Шотланд аялга нэгсэж байв. Хошууч инээ талдан. За чимэн дууга болтоо. Шившиг. Нэгэн шившгэ тарчхад хэрүүл шуугаан өдөх ямар хэрэг байна. Гэтэл хажуугаас мөрч. Тийм биш байх шүү хошууча. Мюр бол
Ойрын зайд удаан шагааж сайн буддаг хүн байгаа юм. Лав Жасперийн сумтай давхцсан байх. Байг очиж үзэхэд мэдэгдэнэ. Гэж хэлв. Мөрч их нэр төртэй бөгөөд түүний хурц хараатайг бүгд гайхан биширдэг болохоор бүгд л ямиг яаж мэдхв? Тиймч байж болно гэж бодов. Олон хүн байг очиж үзэхээр гүйдвэ. Сайтар шинжин үзэхэд үнэхээр арын албаны даргын бууны сум Жасперийн бууны суманд цоорсон газараар гараад явчихсан байна. Тун сайн ажиглахгүй бол олж танихад бэрх тийм мэрэгэн туссан байв. Байзоосон арын модыг нь шинжлэн үзэхэд хоёр сум нэг нь нөгөөгөө түлхэн туссан байснаар ямар ч сэжиггүй болох нь тэр. Арын албаны дарга авгаа хүүхнүүдийн сууж байсан эндрийн өмнө очиж "Эрхэм хадагтай нараа, би буу буудах урлагт шинжлэх ухааны ямар их ач холбогдолтой байдгийг та бүхэнд нүдэн дээр чинь нотлохоор амласан юм. Буу буутахад математикийн дээд зэргийн тооцоо шаардлагатай байдаг гэхэд минь манай хошууч лүнди намайг дооглон инээдэг юм. Би өөдөөс нь хэлэхдээ бай буудахч бай, номлолч бай. Ер нь хүний амьдралтай холбоотой бүх юмыг гүн ухаан л гийгүүлж тодотгож, цар хүрээг нь тэлж, сайжруулж, гүнзгийрүүлж, тайлбарлаж байдаг гэдэг юм. Товчоор хэлбэл гүн ухаан гэдэг бол ёстой л гүн ухаан байдаг юм да. Хамгийн тайлж өгдөг цорын ганц ухаан шүү дээ. Гэж өндөр дуугаар тунхаглан ярьлаа. Арын албаны даргын гэр бүлийн паянг андахгүй Ахмадын авгаа ямагт зэвүүцдэг тэгээд манерыг ёжлох боломж гарсан цагт заавал дайрч байдаг учраас. Энд чинь хайр сэтгэлийн асуудалд хамаагүй юм байгаа биз дээ. Гүн ухаан дурлал хоёрт нийтлэг чанартай юу байдаг юм бэ? Гэж асуув. Хэрвээ эрхэм хадагтай сэтгэл зүрх олон сорилт шалгалт үзэж байсан бол та ингэж асуухгүй байсан биз? Олон сорилтыг давсаар яваанда сайн сайхан болсон тийм сэтгэл зүрхэл хайр дурлалын гүн ухааныг ойлгоно. Гүн ухааны хайр дурлалаас илүү гарах тийм байнгын ухаалаг зүйтэй сэтгэл гэж байдаггүй юм. Хайр сэтгэлийг сайжруулахад туршлага шаардлагдан гэсэн үг үү? Та миний санааг дорн ойлгосон байна. Хамгийн аз жаргалтай гэр бүл гэдэг бол залуунаас гоо үзэхлэн бэбидээ итгэх ийм чанарыг агуулхаас гадна ухаалаг мэрэгэн бодол яваанда бий болдог хашир болгоомж бас хэрэгтэй. Нас сүдрийн талаар бол би дунд зэргийн насныг хэлж байгаа юм. Ер нь нөхөр нь их нэртэй хөгждөх гэж байх ёсгүй. Төрөөчийн үзэсгэлэн охин миний бодлыг зөв гэж бодож байгаа гэж би итгэж байна. Энэ охин бидний дунд орж ирээд удаагүй байгаа ч гэсэн түүний ухаалаг хэрсүү байдлыг бүгд андахгүй болсон юм. Ахмадын авгаа нилээд дээрлэхүү байдалтайгаар. Төрөөчийн охин та бид хоёрын цэц булаацалдааныг шүүгч нь болохгүй байлгүй. Хэмээн ширв татаад мөрчч гисэн ур чадвараа харуулахаар ирээд байгаа Карлта. Та бид хоёрын яриан залхаж байгаа байлгүй гэв. Мёр хоёр гараа тэнгэрөө цар байлган хэлж буй үгэндээ хүч нэмэрлэх гэсэн мэтэр буудлага явуулах цэг рүү буцан харайлгах зураа. Энэ тэмцээнд мөрчийг оролцуулах явдлыг би эсэргүүцэж байна. Би эсэргүүцэж байна. Хошууч Дункан. Мөрчийн буг намнагч буу бол түүний он жилээр барьж тассан буу төдийгүй. Одоо үед засгийн газараас бодолсон цэргийн хэрэгцээний бууч биш юм. Тийм учраас тэмцээнд орохыг нь би эсэргүүцэж байна. Хэмээн хашгиран төвчгөнө. Мөрч маш тайвнаар. Арын албаны дарга бог намнаач өнөөдөрт амарч байгаа. Хэнч түүнийг хөдөлгөхгүй. Би ч өнөөдөр бууны гох дарыг гэж бодоогүй юм. Гэтэл охиныг нь би энэ цайзад аюулын дундуур хүргэж ирсэн болохоор төрөөч дүнхэм хэрв намайг өнөөдрийн тэмцээнд оролцохгүй юм бол охин маань гомдно гэлээ. Тэгэд би Жасперийн буугаар буудах болоод байна. Энэ буу таны буунаас илүү гарах юмгүй гэлээ. Дэслэгч Мюр арга буюу дуугай болж бүх хүн буудлахын зэг дээр хурж очсон мөрчийг сонирхон харваа. Алдар цуутай замч ангуучны байж буй бүхий л төрх байдал. Эгцлэн зогсоод бууга шагайхта бэд цогцоо захирч бэлдэж байгаа. Бууга эзэмшиж буй энэ тэр нь өө хэлхийн аргагүй цаанаа ихээхэн нам төрхтэй ганган цэнцгэр харагдана. Мөрчийг ердийн ойлголтоор ганган сайхан залуу ир гэж хэлж болохооргүй боловч түүнийг харахаас хүндэтгэх итгэл сэтгэл төрөх ажээ. Хэтэрхий туран хайгүйсэн бол угаас гангар шөрмслэг учраас өө хэлхийн аргагүй сайхан нуруулаг махшүлтэй харагдах байсан билээ. Хөл гарна буяа татуурга мэт уян хатан боловч ерөнхий Библиэлдэр нь эв хавгүй гэмээр тул эр хүний ганган гойлог тооцогдож хараахан үл чадна. Харин хөдөлгөөн бүрэн заяаны уран намтай жигд чөлөөд байдалтай түүний мэрэгшилд хачин сайн таарсан мэт болоо. Үнэн шудраг эрлэх чанарыг нэлтгэх нүүр царай нь нар салхинд борлон улаавтар хүрэн өнгөтэй харагдах бөгөөд
задгаа хээр буюу ой тайг алинт нь боловч ямагт аюул түгшүүртэй учирч хагцал зовлон үзэж явсны шинж илэрхий шөрмөслөг хүчрэх гарна үнд хүчээр ажил үзээгүй тул эвдэрч муухай болсонгүй. Түүнд залуу хүүхнүүдийн дур сонирхлыг татах ердийн гоёмсог өнгө үзэмж байхгүй боловч бууга бариад шагаахын алдад тэр цугласан эмэгтэйчүүдийн лав тэнхагсан. Түүний эрэлхэг дүр хөдөлгөөнийх нь нам хөнгөн гавшгаа байдлыг сонирхон эхлэвэ. Мөрч бууга шагаагаад гохоо дарахад хэнчэргэж харах завдалгүй нэг мэдхнэ. Дарийн утаа манасхийн мөрч бууга тулан тайван загсан нүүр царайд нь баясан инээхийн тэмдэг тодхон харагдаг. Ингэж түргэн буудаж байгаа хүн алдсан байж таарна гэж бодоод мөрч онсонгүй гэж хэлэхэд өглөө гэж хошууч дуунхан дуу алдав. Та ч алдхал байсан хошуучаа гэж мөрч итгэлтэй хэлээд харин бууг би цэнэглээгүй. Тийм болохоор сум байсан эсхийг бүү мэд. Харин хэсэг туглаг байсан бол дэслэгч Жаспер хоёрын сумны араас чихээд оруулчихсан байх. Тийм биш бол би мөрч нэрнээсээ татгалзахад бэлэн байна гэв. Байрны дэргэд байсан хүмүүс мөрчийн хэлдэг яг зөв гэлцэл. Мөрч эмэгтэйчүүдийн сууж буй эндрийн тийш яарамгүй явах зураа. Нөхөд минь ингээд л зогсохгүй шүү. Хэрэг би зөвхөн самбарыг онсон байвал бүр оноогүй тооцъё. Арын албаны даргынх модонд туссан байвал минийх модонд туссан гих тэмдэг та нарт мэддэхгүй дээ гэв. Яг зөв мөрч минь. Миний сум модонд тусаж хонхойлгоод тэр хонхорт нь таны сум орсон байж таарна гэж Мюр хэлээд Мэйблийн хажуугаас холдохгүй байсан боловч дарга нарын авгаа хүүхнүүдээс зовоод Мэйблд үг хэлж чадахгүй байв. За тэгвэл одоо нэг хадаас авч өрч зовоод та бидний хэн илүү мэрэгэн буудахыг шалгах юм байна. Үннийг хэлэхэд өнөөдөр би чадамгай хүний гарт байгаа буу ямар гайхамшигыг хийж чаддгийг харуулж өгье гэж бодоогүй явсан юм л т. Гэвч Георганы албан зүтгэж яваа ганц ч цэргийн даргад доог тохуу болохыг хүсэхгүй байна. Хэрвэнд чингачгүйг байсан бол бид хоёр танд мэрэгчлийнхээ нарийн ширээнээс багсаг харуулж болох байв. Харин та хадаас буудаад ханахгүй бол түүхий төмсөн түлэгдэхэд хүрэндэ. Мөрч та өнөөгөө ер бишийн саг суухан аашилж байх чинь юу? Би бол саяхан хөдөөнөөс ирсэн юу ч мэдэхгүй өнхөөгүй амтан биш харж л байгаараа. Би сайн мэдчихэна. Таны туршлага ихтэй хүн гэдгийг ч би андахгүй. Та хэл хязгаар нутгаар насаа өнгөрөөж яваа хүн гэдгийг би бүр жаалгүй байхдаа сонссон юмдаг. Таныг Индианаар ч андахгүй. Энэ нутгийнхан ч андахгүй. Тэр нь ч юу юм бит. Энэ бол худал. Би тийм ч их настай хүн биш шүү гэж Мюр Шотланд аялгаугаар хэлв. Дэслэгч минь. Би таныг доромжлох гэж огтхонч бодоогүй. Таныг өнөөдрийн түүхий төмс буудах тэмцээнд дөрвөллээч гэсэн ийм бодол надад төрөхгүй. Харин таныг бүх насаараа буу барих хэрэгцээтэй газар болох цэргийн газар амьдралаа өнгөрөөж байгаа хүн гэдгийг би багтан ярих боловч харин буу буудахтаа тийм их гарамгай юм гэж хэлж чадахгүй. Өнгөрөө сагсуу гэж таны хэлсэн үгийн хувьд гэвэл би хоосон бардамнаж худал гавья тоолдог хүн биш. Ер нь хүний авьяас бэлэг бол бурхнаас заяасан зүйл байдаг болохоор тийм авьяастаа бол түүнээ дарыг гэсэн ч дар дайгаад ирнэ. Тэртээ тэргүй бурхны нүдний өмнө ил байдаг юм. Хэрв та ийм царайлаг охины хэлэх үнэн үгийг сонсохоос ис айвал хоёул хин маань зөв хин маань буруу болохоо энэ хүүхнэр шүүлгэх үү. Мөрч Мэйблийг нэр дурдан хэлэхдээ юуны өмнө түүнийг шудрах шулуун хүн гэж бишрэн багтаж байсных. Нөгөө талаар нийгэм эзлэх хүний байр нэг их нөлөөгүй буюу огт нөлөөгүй байх болно гэж бодсных ажээ. Гэтэл цэргийн дарга нарын нүдний өмнө ийм санал тавихад Мюр хулчгнаж байв. Мюр Мэйблийн нүүрэн дээр өөрийнхөө сайн талыг харуулж сэтгэл санаанд нь таалагдахыг хүсэх боловч мохор сүсэгтэй хүчтэй баригдаж байсны дээр амжилт олох найдвартай баталгаа байгаагүй болохоор Мэйблийн сэтгэл зүрх рүү улаан дайран таалагдахыг оролдохоос зүрхших ухаан түнд бас байв. Манер хошууч дуунхны дуугүй байгаад нь өөгшөж байгаа хэдий боловч арын албаны дарга ямар нэг баг даргын охинтой суух гэсэн чинь цаадах нь үгүй гэж гингэссэн үг гарчихвал нэрд муу болж цаашид язгуурт гаралтай эмэгтэйчүүдээс эхнэр болоход цаад болж мэднэ хэмээн имэж байв. Гэтэл үзэсгэлэн гоо Мэйблийг харахаас нүүр нь хөөрхөн улайх буюу усгал зөөлнөр инээмсэглэн мишээж буйг нь харахаас амьдралын аз жаргал залуу занданаас ээлдэг даруй зан үзэсгэлэн төгөлдрийн биелэл болсон охинтой үг хэлэлцэж санаа бодлыг нь татах хүсэл эрмэлзэлтэй Мюр дийлдэж байв. Мюр тэнэгэлзэж байснаа санаа шийдэн. За яах вэ? Мөрч таны хар болъё. Төрүүчийн царайлаг. Хэрв ингэж хэлж болох бол төрүүчийн царайлаг охин та бид хоёрын шүүгч болог.
Бид хоёрын аль авч чадсан нь тэр шагналаа энэ охинд бэлгэлнэ. Эрхэм хадагтаа нар минь. Би мөрчийн саналыг даглаа. Тэрнээс биш. Үзэсгэлэнд та бүхнийхээ хинээрч шүүгчээ болгоход би татгалзахгүй билээ. Гэв. Ингэж байтал тэмцээний дараачин шат эхлэх болж арын албаны дарга мөрч хоёрыг жаахан зай тавьж өгнө үү гэв. Байны банзанд тавыг нь цагаанаар бутсан Юрдийн хадаас шааж тогтоож. Буудах хүн тэр цагаан тавыг онох ёстой. Онохгүй бол тэмцээнээс хасагдана. Эхний ээлжинд буудсан олон хүн тэмцээн үргэлжлүүлэх эрхээ алдаж байгаа. Тэгээд дөнгөж 5-6 өрсөлдөгч үлдэхэд хүрэв. Зарим нь нэрээ бузарлаад яах вэ гэж бодоод энэ буудлагад оролцохоос татгалзжээ. Төрөөлж 3 хүн буудахад аль аль нь онсонгүй. Хадаасны тавын хажуухнаар суман туссан байна. 4-р нь арын албаны дарга буудваа. Манер барилдахаасаа таагалцах нь гэж баахан маяглаж буудсан боловч хадаасны тавыг хальт оноод суман байндаа зоогдсон байв. Энэ нь сайн буудалт биш байсан авч цааш тэмцээнд орох эрхээ алдаагүй ажим. Дээсэн дөрөөтэй л гарлаа та. Ийм алах бариад байшин барьшгүй гэж гацаа тосгоныхан ярьдаг шиг та чинь маягаар хол явахгүй нэ гэж мөрч энэж хэлээд. Одоо Жаспер хэрв гар нь урдын адил бат хараан хурц хэвээрээ бол яаж хадаасны толгой онохыг танд харуулад өгнө. Таач гэсэн баг шиг таагалдсан бол үүнээсээ дээр буудах байсан байх шүү. Буу буудна гэдэг эгэл ажил. Тэнд нэг их маяг тайгийн хэрэггүй гэв. За харж л бай мөрч минь. Энэ зэрэг буудна гэдэг амарч ажил биш дээ. 55 дугаар хороонд лав. Над чиг ингэж мэрэгэн буудах хүн олдохгүй л байх шүү. Жаспер таны хороонд алба хаадаггүй. Гэхдээ одоо яаж буудахыг нь харал та. Ингэж хэлж бараг амжаагүй байтал буу тас хийсэн чинь Жаспер буудаад суман хадаасны тавыг яг онож хадаасыг байнд нь ямхын төдий шигтгсэн байв. Мөрч Жасперыг зайлмагц байранд нь очиж зогсов. Бахар яхам шинэ хадаас зоогч хэрэг алга. Тавных нь бодог алга болсон байна. Гэсэн ч 100 алтмын газраас би шомуулын хамрыг ч олж харах юм чинь одоохон буудахад бэлтлээ. Гэтэл боо тас хийж сум шөнгөнад байны хадаасны толгой банзанд хүнзгий шааж ороод наанаас нь бөөн туглах бөгдөж орхив. Мөрч бууга буулгаж өөрийн амжилтын тухай огт дурсалгүй юу ч болоогүй юм шиг байдалтайгаар. Жаспер минь их сайн байна. Чи өдөр ирэх тусам улам сайжирч байна. Надтай дахиад хэд хамт яваад ирсэн хойно энэ хязгаар нутагт чиний урдуур гიშгэх хүнгүй болно. Арын албаны дарга мэрэгэн бууддаг хүн. Ихтэй цааш нь ахина гэж байхгүй. Гэтэл чамд нэгэнд за яасан авьяас хойно нэг л өдөр бууны гох дардаг бүхний манлайд орно доо гэв. Та нар дэми ярих юм. Хадаасны тав шүргэхийг та нар нэг олигтой юм гэж үзэхгүй байна. Гэтэл энэ бол урлагийн дээд цэгт гэж хэлж болно. Жинхэнэ уран хүний гар хүрэгтөдийд гайхамшигыг бүтээдэг гэсэн үннийг ялимгүй гадарлах гээрсэн толгойтой хүн бүхэн андахгүй. Гэтэл алах барьж аваад бяц няц нүдэхэд ямар ур хэрэгтэй вэ? Алдвал алд дэлэмж адилхаа. Онвол алсан жалаагүй ч адил байдаг юм гэж Мюр дуалтав. Энэ маргааныг нэг тийш болгохоо хамгийн зөв арга бол бас нэг хэлбэрийн тэмцээн болох нэ. Энэ удаа түүхий төмс буудъя. Эрхэм Мюр, та уг нь Шотланд хүн болохоор Овёспин буюу зараа уулаар бай хийсэн бол дээр байхсан. Гэвч хязгаар нутгийн хууль дийлэх ёстой. Энд Америкчуудаа жимс болдог төмсийг л бай болгох хэрэгтэй болж дээ. Гэж хошууч нэмж хэлвэ. Хошууч нилээн яарч байгаа бололтой байсан тул Мюр олон таван үг хэлж нанжилдсангүй шууд л бие бэлдэж эхлэв. Энэ удаагийн тэмцээн нь хөдөлгөөнтэй бай буудах байсан учраас Мюр ямар ч горьдлоггүй хоцрох байв. Ийм юм болохыг урдаас мэдсэн бол Мюр оролцох ч үгүй байсан биз. Хошууч Дункан зайлтай Шотланд хүн байсан болохоор ийм тэмцээнд хөдөлгөөнтэй бай буудахыг заавал оруулахар бодсон байж юм. Үүгээрээ өөрийн найзыг сайн хашраая гэж бодсон байж. Яагад гэвэл өндөр хэрэгмцол хэрэгмийн төлөө явж байгаа язгууртан газрын эзэн хүн атлаа. Дээд доодын ялгааг бодохгүйгээр гэр бүл хамаагүй зохион гисэнд нь лөөндий хошууч дургүй байсан байна л та. Бай бэлдэж дууссаны дараа мөрчийг дуудчихэ. Буудлагад ийм сорилт ямар байдгийг хүн болгон мэдэхгүй байж болох тул тэр талаар хэдэн үг хэлэхэд илүүдэхгүй гэж бодож байна. Үүнд нэг ширхэг төмсийг буудах хүнээс 10 далхмын зайтаагаас дохио өгмөгц нэг хүн дээш шидэж өгнө. Буучин түүнийг унахаас өмнө онож буудах учиртай. Арын албаны дарга энэ талаар олон 100 удаа сургууль хийж үзсэн боловч ганц удаа л онсон юм байж. Тэгэхээр одоо мухар сохор азадл найдахаас өөр гордох юм байсангүй. Гордоод ч бүтсэнгүй.
Буу дугарч сум гарсан боловч шийдсэн төмс хэвээр газар унжээ. Өөрийнхөө зохиосон залт арга бүтсэнд дотроо баярлаж байсан Лүнди. Арын албаны дарга баруун тийш эргээд Жаксалаас гар гэж командлаад одоо торгон алчуурын төлөө 2 хүн өрсөлдөх үлдлээ гэж хэлв. Тэмцээнийг яаж төгсгөх гэж байна хошуучаа. 2 төмс буудах уу яах вэ? Аль эсвэл голлож онбоо үгүй юу гэдгээр л шийдэх гэж гинөө гэж мөрч сонирхов. Голлож онбоо үгүй юу гэдгээр шийднэ. Мэдэгдэхүйц ялгаа гарсан байвал тэгээд л шийдчихнэ. Гараагүй бол 2-ыг буудуулна да. Буудах цэг рүү явж байхдаа Жаспер би одоо яадаг билээ гэж мөрчөөс асуув. Жаспер бүр сэтгэлээр зовж царайн цайж цонхийсэн харагдана. Мөрч залуугийнхаа царайг сайтар ажиглаад хошуучийг буудлага эхлэхийг жаахан хойшлуулна уу гэж гуйгаад хүн амьтанд сонсогдохооргүй зайдуухан газар очиж Жаспертай ярилцав. Мөрч нүдээс халгалгүй ширтэн харсаар Жаспераас чи үнэн голоосоо түгшиж байх шивдэ. Гэхэд цаатах нь үннийг хэлэхэд тэгж гинэ мөрч минь. Өнөөдөр шиг ингэж ялхсан гэж бодож байсан удаа хизээж байгаагүй гэв. Чи тэгээд хамгийн үнэнч хуучин найзыгаа ялахыг мэрийж байгаа хэрэггүй. Тэгэх мөртөө миний аргаар мэргэн буудах гэдэг бол надад цаанаасаа заяасан авиас учраас эгэл хинч надтай мөр зэрэгсэж чадахгүй. Дүү минь. Ийм л тавилантай юм шүү. Тийм ээ. Би мэдлгүй яах вэ? Гэхдээ гэдэг чинь юу гэсэн үг вэ? Хэлэлт. Надад хэлэхгүй бол чи ихэнд хэлэх юм бэ? Этгэлдээ нөхөртөө хэлэх үгээ хэлэлдэ. Жаспер уруулаа хазаж нүдэ нэг арчснаа эгээл хайр сэтгэлээ хэлж ядан байгаа охин шиг царай нэг улааж нэг цайж байв. Тэгснэ. Төр зургийн бэрхшээлийг яланд авч байгаа хүн гэлтэй нөхрийнхээ гарыг атгаж эрс зоригтойгоор бид нар алчуурыг дүүнхэн мебель бэлгэлэхийн тулд нэг гараа тас завчуулахаас ч буцмааргүй байна гэв. Мөрч буудлага хийх цэг рүү газар шагаан яархан алгахдаа саяын сонссон үгийг их бодож буй бололтой байснаа. Жаспер чи 2 бай зэрэг буудах юм бол ердөөч олигтой онохгүй гэж гэнэт хэлв. Тэрч бүр тийм л дээ. Тэгээд сэтгэл их зовж юм. Хүн гэдэг мөн ч хачаа амтна. Өөрөө чадахгүй юм их хүсэх атлаа. Дээрээс заяасан чадлаа тоох гэж байхгүй. За тэр чи яах вэ? Тэр яах вэ? Хошууч хүлээгээд байна. Одоо бэлдэж үз. Жаспер минь. Чи оноорой. Би хальсыг нь шүргүүлье. Үүнээс дор буудаж хорооных нь муугаа үзүүлж болохгүй. Би ховд талентал найдахаас өөр аргагүй боллоо гэж Жаспер хариуд нь хэлэхдээ царай нэг улааж нэг цайж байгаа харагдана. Гэхдээ би үзээд алддаг хэрэг гэв. Мөрч залуу найзыгаа тавтай сайн шагаад гэж гэдрэг болж зай тавиад дотроо бодохдоо. Хүн гэдэгч мөн хажаа амтанд бусдын заяасан авиасанд атаархах хатлаа өөртөө заяасныг тоохгүй гэж түрүүн хэлж байснаа бас хэлнэ. Өгсөн дохиогоор ширхэг төмсийг дээш шидэл. Бууж тас хийлээ. Буун сум төмсийг голоор нь голдон тун ойрхон онлоо гэж хүмүүс нэр хийтэл шагшин шуугилдав. Энэ бол ялалт гэсэн үг байваа. Мөрчийг буудах цэг дээр очиход хошууч. Хөөе мөрчөө. Наадах чинь чамтай ан ман үзэлцэх өрсөлдөгч байна да гэж чанга хэлээд 2 бай нэвт буудах сонирхолтой тэмцээн болж таархна гэж дотроо баярлаж байв. Мөрч өөрийн бодолд гүнзгий автаж хүн гихч хачаа амтан да гэж байсан болохоор юу болж байгааг ч анхаараагүй бололтой байв. За хай гэж мөрч хэлэхэд төмс дээш дэгдэж бууч мөн тас хийлээ. Төмс агаар түр тогтох шиг болсноо газар унав. Уг нь мөрч энэ удаа урд урд даасаа их л няхуур шагаах шиг болсон мөртөө. Яагаад ийм болов хэмээх хүмүүс гайхаж зарим нь урам хугарч байв. За яах вэ? 2 ихэр нүх гарсан байгаа биз гэж хошууч асуув. Үгүй дөнгөж шүргсэн байна. Хальсыг нь лонсон байна гэсэн хариу дуулдав. Юу болов мөрчөө? Жаспер ялалтаа найр тавиа юу? Альчуур Жасперих болжээ гэж мөрч тавцсангаас бууж тайван алхахтаа хэлээд хүн гэдэг мөн ч хачаа амтанд өөрийнх нь авиас багдаагүй батал бурхнаас заяагаагүй юмд бас тэмүүлнэ гэлээ. Мөрч нэгэнд төмсний голыг олж буудалгүй хальсыг нь онсон учиргээд нөгөө альчуурыг тэр даруй Жасперт олгов. Жасперыг шагналынхаа альчуурыг аваад зогсож байхад арын албаны дарга дэрэгт нь очиж гэмгүй царайлан баяр хүргэснэ. Та энэ альчуурыг авсан боловч өөгээр та дарвуулч хийхгүй, дарцагч хийхгүй. Өөрт чинь үнэндээ ямар ч хэрэггүй зүйл юм. Ийм учраас цэнгэг устаа. Энэ альчуураа Английн хааны алт буюу мөнгөн өртгөөр нь өгчих юм биш үү
гэлээ. Жаспер ялалт хийж баярлсандаа нүдэн цогтоо гэлэлцэж. Энэ алчуурыг юу гарч өгөхгүй. 50 үеэр ачаа гарч өгөхгүй шүү. Дэслэгч гой. Гэж багталтайгаар хэлв. Залуу минь. Дэми юм ярьж байна. Залуу та нар бүгд өөрцгүй ухаангүй юм хийх юм. Хөлгийн шал дээр хөвдөрч байх юм уу? Ямар нэг эмийн толгой тавигдаж өнгөрөх юмыг чинь хагас гэнэгээр авъя гэсэн ч болох л доо. Уг нь. Хаширдаг арын албаны дарга уг алчуурын хагас үнийг хэлж байгаа ч гэсэн Жаспер огт тоомсоргүй байдалтай үгийг нь сонсож байв. Жаспер толгойгоо сэгсэрсээр эмэгтэйчүүдийн суудалд ойртон ирэхэд тэнд сууж байсан хадагтай нарын аль нэнж тэр алчуурыг яг л ёс төртэйгээр барих юм бол хинэн ч авахнаа бэлэн байсан тул бүгд сонирхон ажиглан байв. Гэтэл Жаспер өөрийнхөө гөөсэй гэж бодсон тэр л охиныг бодож байснаас бус өөрөөсөө хамаагүй дээгүр төрөлтөн гэж бараг боддог нөгөө авгаа чулын алинд нь ч барих санаа байсангүй. Тэгээд мань хүн Мэйбл надаас үнийг авно уу? Хэрв гэхэд бүсгүй өөрийнхөө ичимхий бүргээ дотроо зөхөвч залуу хархуу тус болох санаатай зориглож сайн сэтгэл гаргахдаа хоёр газар нь чавах шиг улаан болж. Хэрв гэдэг чинь юу гэсэн хэлвэ гэв. Хэрв таны нэрийг дуудаж ямар нэг бэлэг барих гэсэн маань дур зоргийн хэрэг болохгүй бол Жаспер бид хамтдаа аюулыг давж авсан. Таны хайр халамжинд таны болон мөрчийн хайр халамжинд талархаж байгаагийнхаа илэрхийлэл болгож наад бэлгийг чинь би баяртай хүлээн авъя. Би энд хамаагүй. Би ямар ч хамаагүй шүү. Энэ бол Жасперийн амжилт. Жасперийн бэлэг шүү гэж мөрч ойртон ирж хэлээд. Үүний маань амжилтыг зохих ёсоор үнлээрэ. Би бас арын албаны даргач гэсэн энэ удаа хожигдлооч гэсэн хожим ээлж ирж болно шүү дээ. Энэ дарга их харамсаж байгаа бололтой. Эхнэргүй хүн байж юуг нэг их мэрисэн бол доо ойлгоход бэрх байна гэв. Жаспер эхнэртэй юм гэж үү? Аль эсвэл мөрч та өөрөө эхнэртэй юм уу? Энэ алчуур чинь надад бол эхнэртэй болж авах. Эсвэл урдынхаа эхнэрийг дурсах. Аль эсвэл би ер нь эмэгтэйчүүдийг хичнээн их хүндэлдэгэ харуулах. Аль эсвэл ер нь эмэгтэй хүнийг хэрэгэлдэг юм учраас ч гэх юм уу? Иймэрхүү ямар нэг шалтгаанаар надад л их чухал хэрэгтэй юм да. Юм сэтгэж чаддаг хүн тэнгийг магтахгүй адил сайн хань болж явсан эр хүн гэдэг чинь ижил хань олох гэж удаан зовхгүй шүү. Хайр сэтгэл бол бурхнаас заяасан авьяас. Тэгэхээр нэгийг үнэнчээр хайрлаж явсан хүн өөр нэгийг олохоор яардаг нь тэр хүн хичнээн ихийг алдаж халтснаа л нодолж байгаа хэрэг юм. Тийм байж болох юм. Гэхдээ надад тань шиг тийм туршлага байхгүй болохоор тантай арцалдах хэрэг алгаа. Гэвч түрүүчийн охин Мэйбл танд зохих хариу хэлж чадах байхаа. Жаспер хоёул тэмцээнээс гарсан ч гэсэн очиж залуучуудын буу яаж эзэмшсэнийг харах уу да. Тээнхүү тэмцээн дахин өргөжлөх болсон тул мөрч найзынхаа хамт тэнд очихоор яв. Хадагтай нар тэмцээнийг сонирхоос нөгөө алчуурыг илүү сонирхож гар дамжуулан үзэж торгоныхын чанарыг мэдэх гэж чимхэж хэлбэр маягийг нь шүүмжилж хийсэн ур чадварыг нь хэлэлцэж ийм сайхан эмийг баг даргын охинд өгөх нь зохистой эсэх тухай өвөр хоорондоо шивэр авир ярилцаж байв. Энэ алчуура жаал сонирхож байгаа зарчих. Өөрөө бодвол толгой дээр тавихгүй биз Мэйбл гэж Ахмадын гэргийн асуухад Мэйбл даруухнаар би өөрөө толгой дээр тавихгүй байж ч мэдэх юм хадагтай минь. Гэхдээ худалдах хүсэл жалга гэв. Төрөөж дүнхэн охиныхоо эмийг худалдахад хүрээгүй нь мэдэж хэрэг. Гэхдээ өөрөө хэрэглэхгүй эмийг дэмий хадгална гэдэг чинь өрөлдөн хүнээс өөрсгүй болно шүү дээ. Би анд нөхрийнхөө бэлгийг худалдахыг хүсэхгүй. Тэр залууч нь өнөөдрийн энэ баяр ёслолтой өдрийг мартаад таны уран зөв ухааныг л харах болно. Ийм сайхан үзэмжтэй алчуурыг дэмий дараад хинч хэрэглэхгүй байх тусгүй байх та. Дэмий өнгөрөхгүй. Би ариун зүйл болгон хадгалах болно. Өөрөө л мэдтээ. Тэгвэл охин минь чиний насны охид өөрсдийнхөө төлөө юмыг ойлгохгүй явдал бишгүй байдаг юм болсон хойно яа гихв. Харин хизээ нэгэн цагт худалдах болдгийм бол би авъя гэж өөртөө чинь хамгийн түрүүн ярьсан болохоор надад л өгөөрэй. Харин өөрөө нэг удаач болтгоо өмссөн байвал авахгүй шүү. Бидгийг мартаж үзээрэй. За тэгнэ. Хадагтай гэж Мэйбл их л ийдэгхэн хэлсэн боловч хоёр нүд нь алмаз эрдэнэ адил гэлтгэнэж хазар нь улаан сарнаа наасч тод улаартаад бэйдэ хүргэж үл болох зүйл гэж ойлгуулсан тэр алчуурыг мөрөндөө хэмжээ авч буй мэтээр тавьж үтснэ. Юу ч болоогүй мэт мөрнөөсөө буулгав. Тэмцээний үргэлжлэл нэг их сонирхолтой болсонгүй. Овоо сайн буудцгааж байсан боловч тэмцээний шаардлага нь суларсан болоод ч тэрв хүмүүс төдхөн тарж эхлэв. Эхлээд том дарга нар гэргийн нарынхаа хамт явхад дараа нь баг тушаалтнууд гарч одвоо.
Мэйбл нуурыг эмчсэн төд ээл өндөр биш хадан хисааны хажуугаар нөгөө гоё алчуураа бариад явж байтал мөрчдөө тааралджээ. Мөрөндөө тэр өдөр буудлагын тэмцээнд хэрэгэлсэн бууга үрч явах боловч ерөнхий байдал нэг л тайван биш, өөрийн бодсон юм уу? Ялимгүй гиюрсэн байдалтай харагдана. Тэр хоёр дэрэгдээ харагдах нуурын талаар утга учир багтаа хідэн үг солилцсноо яриагаа өөрчлөв. Мөрч. Жасперын бэлгийг танд авч өгөх гэж нэг их зовоогүй шүү мэвлээ. Гэхэд охин. Өөрийнхөө чадвараар л авч дөнгөсөн гэв. Эргэлзээ байхгүй. Ямар ч эргэлзэх юм алга. Тэр ширхэг төмсийг онож буудахаас өөр нэг их ур шаардагдаагүй юм чинь. Гэлэж гисэн босод хүн тэгж чадаагүй шүү дээ гэж Мэйбл нилээд улааймшигтай хэлчихэд мөрч хэлсэн үгнийх нь утга санаанд биш ерөнхий ая байдалд нь гонсоож буйг мэдмэгцээ дотроо зов. Үнэн Мэйбл мэн хинч түүнээс илүү онож чадаагүй. Гэхдээ бурхнаас заяасан авьяасаа би яагаад ч үгүйсгэж чадахгүй. Тэнд түүнээс илүү хинч мэрэгэн буудаж чадаагүй нь үнэн. Харин энд ямар болохыг харах уу? Энэ дээгүүр эргэлдээд байгаа олон захлыг харж байгаа биз дээ. Харалгүй яах вэ? Олж харахгүй байхын аргагүй олон байна шүү дээ мөрчөө. Тэдний дотроос бие хөөцөлдөд байгаа хоёрыг л харалтаа. За, сайн харж байгаарай. Бэбисээ нилээд зайтай нисэж явсан нөгөө хоёр шувуу нэг шугамд орон ташралмагц. Мөрчийн буу тас хийж хоёр шувууч нуурын усанд унаж амжаагүй байхад мөрч чимээгүйхэн инээж буйг нь харвал түүний угаас ариун бод нүүр царайд гомдож гонсойсны өчүүхэн ч улмөр үлдсэнгүй. Иймэрхүү буудаж болдог юм Мэйблэ. Харин надад өөрт чинь бэлгэлэх альчуур байхгүй маань харамсалтай байна. Харин Жаспераас асуугаарай. Жаспер үннийг хэлнэ. Америкт түүнээс илүү үнэн үгтэй шудрах сэтгэлтэй хүн байхгүй. Тэгвэл Жаспер тэр шагналыг авсан аргагүй л өөрийнх нь гавьяа юм уу? Тэгэлгүй яах вэ? Жаспер байдаг авьяасаа гаргасан. Газар дээр биш, усан дээр авьяасан тодордог заяатай хүний хувьд гэвэл Жаспер их сайн буудсан л та. Газар дээрч тэр, усан дээрч тэр түүнээс илүү сайн туслагчийг хаанаас ч олохгүй. Жаспер тэр шагналыг хүртэхэд би буруутай байсан юм шүү. Мэйбл. Гэхдээ тэр алчуур очих ёстой хүндээ очиж байгаа хойно ямар ч ялгаа байх билээ. Мэйбл өөрийн ирэхгүй царай улааж. Мөрчөө. Би одоо л ойлгох шиг боллоо. Энэ бол Жаспер та хоёрын дундын бэлэг юм байна гэж би ойлголоо. Ингэж хэлбэл залууга гомдох болно. Энэ зүйлийг тэр маань хожоод хэнд өгөхийг өөрөө мэдэх эрхтэй байсан юм шүү. Хэрэг би хожсон бол энэ алчуурыг бас л түүний бэлгэлсэн хүнд бэлгэлэх байсан гэж л боддоо. Мэйбл. Ингэж л бодвол хамгийн зүйтэй байх. Би нүгийг чинь хизээч мартахгүй. Бас таны тэр хөөрхий хоёр цахлаг мэрэгэн онож байсан жишээгээр бусдад таны хосгүй авьяасыг эдгүүлж явахыг хүсэх болно. Таныг бурхан өршөөг Мэйбл. Энэ хязгаар нутагт миний авьяасын талаар ярина гэдэг бол нууран дах усыг тэнгэр дэх нарыг магтана л гэсэн үг. Миний ур чадварыг хэн бүхэн андахгүй. Намайг энд магтана гэдэг бол Франц хүнийг Америк бавгатай үзэлцүүлнэ гэсэнтэй өөрцгүй юм болно. Таныг зориг тэгж найр тавьж байгааг Жаспер мэдсээр байж эчид зовхгүй ашигласан хэрэг болж байх шивдэ гэж Мэйбл асуугаад нүүр царайныхан золбоотой өнгө буурч дотроо сүрхий их юм бодсон байдалтай болов. Мэйбл. Би тэгж хэлээгүй. Тийм бодол надад төрөөчгүй. Бид хоёр альва нэг чухал юмны төлөө зорих болоход хүрвэл сайн мэдж байсан бүх зүйл ээж мартчихдаг юм шүү дээ. Намайг дээш шидсэн хоёр ширхэг төмсийг унахаас өмнө ташраар нь ондог шиг онож чадахыг энэ хязгаар нутгийнхан бүгд мэднэ. Харин надаас өөр хинч чаддаггүй юм. Гэтэл цаадах чинь тэр алчуурыг авч танд бэлэглэх юмсан гэсэн ганцхан бодолд хамаг ухаанаа зориулчихад өөрийнхөө ур чадварыг төр зур арай илүү үнэлсэн байж болох юм. Тэглэж гисэн манай Жаспер цэнгэг усанд тиймэрхүү эвгүй зан гаргах хар хумсын чинэж бодол байхгүй. Царайлаг залуу эмэгтэй хүний нүдэнд сайн сайхан харагдахыг хүсдэггүй залуу ир гэж байхгүй шүү дээ. Та хоёр ээжгүй намайг хичнээн их инхрийлэн хайрлаж хамгаалж явсан их ачийг тань хизээч мартахгүй гэж Мэйбл хэлэхдээ сэтгэл нь яагаад ч юм их хөдөлж арай л уйлчхаагүй учраас өөрөө ч мэдэхгүй байлаа. Тэгээд та хоёр Жаспер та хоёр миний төлөө хичнээн их ажтай юм хийснийг би мартах ч үгүй. Хичнээн их үнцэнтэй үнэлж баршгүй ажтайг би ойлгох чадaltaй хүн шүү. Би танд энэ цалин цагаан мөнгөн зүг хадгалж яваарай гэж бэлэг барь. Би одоо эрх чөлөөтэй гэх юм уу? Амьд минь яваа маань таны л ач гэдгийг сайн мэджээ. Мөрч алган дээр байгаа тэр нэг өчүүхэн зүйлийг тал талаас нь ажиглан харахын хамт одоо яах билээ гэсэн байдалтайгаар. Мэйбл.
Би үгээр яах нь? Би ямар ч зөв товч зүүдэг биш. Харин бугын сайн арьсаар хийсэн оосор бүч бол өөр хэрэг. Энэ юм чинь их л сайн зүйл байна. Гэхдээ байх ёстой эзэндээ байвал бүрч сайхан байх болно гэв. Анд явахдаа үндэстэг цамцан дээр хатгачих. Тэнд чинь их зохин мөрчмөн. Энэ бол та бид хоёрын анд сайн нөхөр байсны бэлэг тэмдэг. Би таныг болон таны аж гавьяг хизээч мартахгүй гэж байгаагийн тэмдэг гэдгийг та ойлгож үзээч. Мэйбл ингэж хэлээд сайхан инээмсэглэн баяртай гэд өндөр эрэг дээр гүйн гарч төдхөн цайзын ухаагийн цаагуур орж бараа тасарваа.